Баж ялтын зүгээс 9 бичлэгийн дараагийн уралдаанаа зарлж байна. Энэ удаад бид IT ба миний ирээдүй гэсэн сэдвтэйгээр 9 бичлэгийн уралдааныг зарлж байгаа. Тэгэд өмнөх 9 бичлэгийн уралдаа маань 250 гаруй 9 ирсэн. Тэгэд энэ удаагийн уралдааныг бид ямар одоо шагналтаар зарлж байгаа вэ гэхээр ер нь бол IT чиглэлээр сурах зардал бол одоо үед IT-гаар сурна гэдэг бол ер нь бол ямар эрэлт хэрэгцээтэй мэрэгчлэл болж байгаа вэ бүгдээрээ мэдчихэж байгаа. Тэгэхээр энэ IT-ийн салбарт амжилт гаргасан хөтөлбөрт оролцсон тэр бүх мэдээлэлтэйгээ эсээгээ хамтдаад энэ доор гарч байгаа мэйл хаяг руу явуулаарай. Тэгэхээр энэ эсээний дундаас шалгарсан хамгийн мундаг эсээтэй залууг 1 жилийн IT-ийн сургалтанд IT graphic designer-ийн сургалтанд дурж аваад тэгээд амжилттай сурцсан мэдээж яагаад гэвэл энэ маш сайн сургалтын институттэй бид нар хамтарч ажиллаж байгаа. IO институттэй бид нар хамтарч ажиллаж байгаа. Тийм учраас нэг залуу IT-ийн мэрэгчлээ график дизайнер мэрэгчлээ болон жилийн хугацаанд 6 сая төгрөгийн үнийн дүнтэй сургалтын тэтгэлгийг бид яг одоо энэ хэсгээрээ зарлж байгаа. Тэгээд хамгийн гол нь та амжилттай суралцаад ажлын байр чинь бэлэн гэдэг нь бүр таатай. Тэгээд ер нь тэндээс ажлын байртаа болчихно гэдэг тэндээс ер нь супер IT дизайнер ер нь бол супер дизайнер юм интерьер одоо юу гэдэг ерөөсөө одоо энэ орчин цаг үед одоо энэ компьютерийн хэрэглээг энэ уран бүтээл болгож байгаа энэ бүх юмыг сураад гарахад таны насан турш амьдралын баталгаа болох юм шүү. Тэгэхээр Бажи Ялтын зүгээс зарлж байгаа хоёр дахь хэсгийн бичлэгийн уралдаанд оролцоно гэж. Yes, гоё юм тий. Супер гоё сте. Гоё. Ер нь тэгэл гоё нөгөө Бажи Ялтын зүгээс гоё ингээ хүмүүс гоё бэлэг өхөн нэр хамгийн гоё кап гэдэг шүү. Хоёр ч лайв ихэр бас баян хүмүүс бэлэг өгдөг гэсэн гоё. Тэ ч гоё гэдэг тий. Тэгэхээр хамгийн гол нь энэ ер нь бол аливаа ихтэй сургуулиудад 4 жил сураад эзэмшдэг мэрэгчлийг яг жилийн дотор ингээд супер ингээд хурдаар сургаад яа сургаад аавна гэдэг чинь өөрө дараагийн ажлын байрын өөрө бэлдэж авах гэдэг шүү дээ. Хойло тэнд харьяа чиний нас бол өнгөрч шүү дээ. Хойло тэнд харьяа хаалгаар хойгоо мөгөө сургуул хойгоо нэг жилийн сураад энэ тэ компьютер графикаар манай бааж ялттай байж бэлэн ажлын байрт үлдэх болов. Тийм байхгүй юу? Байхгүй хаа. За. За уу. За. За. М банкны зүгээс Бажи Ялтай хамтарч ажиллаж байгаад үргэлж талархаж байгаа М банк маань үйлчлэгээ улам бүр төгөлдөжүүлээд нэвтрүүлээд явж байгаа. Салбаргүй дижитал Нео банк хүмүүс салбар нь хаана үү гэж энэ комментээр асуусан байлаа. Салбаргүй дижитал Нео банк та зөвхөн Монгол банкнаас тавьж байгаа шаардлаганд давуу харилцагчийн төвдөр зөвхөн нэг удаа очиж гэрээ байгуулад дансаа ашиглах эрхээ үүсгэн. Түүнээс хойш бүх зээл гүйлгээ бүх юм одоо чам зээл хэрэгтэй болдог шүү дээ. Тэр болгонд нь гэрээ байгуулж зээлийн гэрээ байгуулгад авах шаардлагагүйгээр авч байгаа. Тэгэхээр дээрэс нь Бажи Ялтын банкны хэрэглэгчийн тав өдрөөс өдөрт нэмэгдчихэ. Тэгээд одоо чи дансаа нээж амжааг бол магадгүй чи усны дугаараар нээж болно. Машиныхаа дугаараар нээж болно. Хүүхдийн төрсөн онсараар, өөрийнхөө төрсөн онсараар нээж болно шүү дээ. Энэ дугаараа эхлээд авах нь хамгийн чухал байгаа даахгүй. Тэгэхгүй дугаарыг давхац л үсэрх юм бол яг хүссэн дугаараар дансаа нээх боломжгүй болчихно шүү дээ. Аа. Чи одоо 8888 тэгээд нээж болно шүү дээ. Чи тэргээд яг одоо надад хэлж байгаа юм байна. Чи усны дугаараар нэр нээж болно шүү. За тэгээд бид бол түүд тийм. Чиний дансны дугаар чи гэдэг нь миний усны дугаар шүү гэх гоё гоё шүү. Тийм байна. Наа чи гоё санагч. Тэ. Тэгэхээр энэ боломжийг М банк маань дансны дугаараар өөрийнхөө хүссэн дугаар байршуулах боломжийг олгодог шүү. Тэгэхээр М яг одоо байгаа газраас М банкыг татаад М банкны хэрэглэгч болоорой гэж. Цаг нэрлээ. Монголын анхны нео банк М банк. Суугаа сум нэг асуучээ. Одоо хүмүүс дэлгэсэн. Сайн шээж бааж суугаарай. Тэгээ. Айдас тий, манайч одоо судаг гэж юм. Тэгээ манайч зөвхөн 530 минут. Тэгээ тэрнээсээ нэг цаг 530 минут. Тий, юу гэж. Одоо энэ чи яг тий шүү дээ. 6 цаг орчим. Тийм болохоор юу гэсэн гэдэг чи зөчтдөө юу гэхэд нь юу гэсэн 3 цагийн өмнө юу ус битээ уугаарай. Ямар амир. Тийм дээ. Хайлганд орох гэж байгаа. Юу гэсэн хаалганд орох гэж байгаа шүү дээ. Тэгээд эмгтэд нөгөө хилээд чи нөгөө эмгтэчүүд хөшчүүлийн пампус өмсүүлээ суулгаад чи тэгээд. Аа за за өмссөн байгаа уу. За өнөөдрийн манай зочин Монгол улсын за чи хэлдэг шүү дээ. Тэгээ Монгол улсын солин төргүүний ажилтан шинэ үе продакшны жүжигчин гэж олноо танигдсан жүжигчин отгоо маань хүрэлцээ ирлээ. За урилгыг хүлээж авч хүрэлцээсэнд баярлалаа.
Энэ өдрүүдэд яг нөгөө танай кино хийд сэдв болоод хүмүүсийн айгүй олон хүний хараал хэдэд байгаа болохоор тэр яг жүжигчдийн олоод ирэж гээд бидэнд айгүй хүсэлт ирсэн байхгүй юм. Тийм учраас тэр яг киноны тухай ярихгүй ч гэсэн яг энэ кинон дээр тоглож байгаа хүмүүс нь бодит амьдрал дээр ямар юм бэ гэдэг ер нь өөрөөс нь. Гэтэ өөрөө ч юм бол айгүй их урт удаан хугацаанд үрж иж авчирлаа тий. Бараг жил ярив. Мэдгүй хэзээ ярьлаа. Очлоо л гэдгийгсэн. Тэгсэн дээр юм гарсан даа. Яст мэлхийч тэрнээс уу. Тэг. За ямар ч байсан зочноо дайлаа. Тийм. За юу болно? Дайлнаа. Кино амжилттай нэг нэг аливаа уран бүтээл нэг үзэгчдийн анхаарлын төвд байх юм бол амжилттай байна гэх тэр хүн эргээгээд нэг уран бүтээлч хүний хамгийн аз жаргал юм жоод. Тэг ямар ч байсан кинон амжилттай болсон маш том баяр үргэ. Дайлаа. Тийм. Ер нь киноныхаа талаар яж бүтээл яагаад бол үзээгөө болох юм гэдэггүй юм л да. Өөрөө яг ямар дүр бүтээгээд явж ийн. Тэг хамгийн оо голын гол гэдэг шиг гол дүр. Тэгээд нөгөө айгуу сайн эмэгтэй, сайн их нарийн, сайн гэргийн, сайн хааны дүрийг бүтээсэн. Тэгээд тэг ер нь бол тийм л харсан үзсэн үзсэн. Тэгэхээр нөгөө сайн эмэгтэй, сайн хааны дүр гэхээр би бол тэгж кино жаа. Кинон дээр чинь бол нэг хоёр дахь амьдрал араар тавилт мөрт юм гар. Тэгэхээр өөрөө ер нь бол хохирогч юм байна тий. Тэрний хохирогч нь тий. Хохирогч. Ер нь хэр хохирж байна? Би амар хохирсан шүү дээ. Би бүр 4 сар амар хохироод бүр амар стресстэй. Амар юм хэцүү юм билээ тий. Тэр чинь ингээд баян гуйлаад даялангуй миний гэрийн павильон 16 хоног гэрийн павильонд зураг аваад өдөр шөнөгүй ингээд уйлаа сүултээ ингээд тарих өвдөө толгоо өвдөө ингээд амар хэцүү юм билээ. Айгүй хүнд байсан. Тэгээд нөгөө тэр хүнд депрессиэсээ гарч чадахгүй айгүй нилээ их зовсон. Яг л уйлахад ихтэй айгүй сүултээ ингээд хэцүү болоод нумс гарахгүй байл гэж байх уу? Гүшт гайгүшт би үл мэд гайгүшт би ч гай гараадсан таа. Дүрс гарч идэх юм бол болохгүй нөгөө хажууд нь сонгон арилах марилах тийм нүдэр нүд. Тийм нөлмс асар юу бэлдэгч байдаг. Гэтэ би тэрийг хэрэглэв уяад бол агнасаа хэрэлж чадахгүй байгаа учраас нөгөө нэг сураагүй учраас болохгүй. Тэгэл угаасаа кино маань өөрөө яалтчихгүй л угаасаа ингээл яг л ингээл бас хүний эмхтэй үнд хэврээ надад тохиолдсон бол яг хэрэв би яасан бол гэж бодож л тэр чинь ойлж байгаа учраас ер нь бол тийм хэрэглээгүй дуусгасан. Тэгэд амар их амар хэцүү байсан. Ер нь амар хүнд байсан юм кинонд тоглоод. Хүнд байсан хэрвээ хүнд байсан гэдэг чинь хэрвээ бодит амьдрал дээр яг энэ энэ кейс те өөр чинь тохиолдсон бол давж гарч чадхаар хэмжээний юм. Мэдгүй эсвэл амар хэцүү байсан. Би нөгөө нэг тэгж амар хүн тоглож байгаад ингээд яг эн чинь нөгөө аз жаргалын гарма ялгарулдаг юм байлээ л дээ. Энэ одоо хүний хаолны хэсэг. Тэгээ нөгөө амар хуйлаад тэгээ нөгөө сүйдээ би нэг 4 сарын дараа сая гадагшаа авч ирчихэд тэгээ амар ядаргаа тайлгад оваагайг болсон чинь энэ лөө ингээ горооцсон байхгүй юм итгсэн чинь гороод болтгоо. Тэгээд аюу хаолны имлгээр явж үзүүлээ гэсэн чинь яваад үзүүлсэн чинь юу яж тарсан. Энэ нөгөө ерөөсөө л ядаргаа цэвэр стресс. Тэгээ тэрнээс болж ингээ гороолт үүсдэг юм байна л дээ энэ өндрөж. Тэгээ аюу гороолт үүсээд тэгээ нэг ер нь ихэд тийм золиос орчлол таа гэхгүй. Тэгээд нэг тийм яг өвчтэй болсон. Одоо ингээд амир жоох ингээд стрессээ ядрангууд шууд ингээд гороогоо юм ингээд идэхээр за ингээд юм болдог тийм. За гороохгүй бол тийм. Гороохгүй бол тэр шүлтлэгтэй энэ бөмбөлөгтэй аль нэг уу? Аль нэг уу? Бөмбөлөгтэй биш. За бөмбөлөгтэй өнөч төө. За бөмбөлөгтэй тийм. Тэгээ ер нь бол тийм байсан амир хүнд байсан энэ кино өөрөө. Би ч сайн ч юм уу хоолон тэр юм яаж тэгээд нэг ихтүүний нэг бондгор юм гараад чинь. Юу гэдэг нь эрэгтэй хүнд ерөөсө жоохон бахт нь ерөөсө бид нар жоохон бахтыг тэгж цааш гэдэг гэсэн шүү дээ. Айгу буруугаар энэ манах юм ядандаа буруу юм билж мэнэ. Тэ. Баг бахт ингээд ерөөсө хүүхдүүд ингээд дандаа шаг тоглоод эрэгтэй чууд дандаа 3 шаг залгичтэй гинэ. Нэг нь энэ дэр үлдээд хоёр доош орчдөг. За ямар байх вэ? Цаваа юм. Баг тэгдэл байла одоо. За юу? Тэгээ зочноо. За тэгнэ. Хүүд тэгэхэр юу ирсэн юм шүү дээ. Нөгөө манай бааж хэлдэг урлагийн үн их золиос шаарддаг гэж амьдрал гэр ах уу тэг өөр хөхөд ингээд айгүй их золиос шаарддаг. Тэгээ энэ удаа ч өөрөө бол бүр ерөөсөө эрүүл мэндэ бүр ингээд энэ зүрийн төлөө дэмжин тавьчихсан. Золиос гаргацсан яваад байгаа юм шүү дээ. Харин тийм. Тэгээд би нөгөө хотоод модоод юм болоо тэгээд улаан олоо юм болоо гэл бүх их ер нь нөгөө сонгодоо модоо бүх газраар шинжилгээ өгсөн л дөө. Тэгсэн ер нь бол энэ бол их тийм яг уламжлал талаасаа бол яг тэгжл өншлөгддөг юм байна. Горох одоо нэг сөөргөөч гэдэг лөө тиймэрхүү үйлс юм болсон л юм шиг. Стресс ядаргаа их гарсан энд амар хоолон дээр ингэж нөлөөлдөг. Одоо жоохон нойргүй болоод ядраа болон гошууд ингээд яг энд ингээд тэглээ. Ингээд яг энд ингээд дайлангүй урлагийн одоо дуучин мэрэгжил урлагийн хүмүүс их тохиолддог юм байна лээ. За за. За манай Юби хиро. Хурлаас их идэж уугаад шууд ингээд пи өгч. Оо идэв юм. Одоо ерөөсөө араас нь 100 юм уу бүх юм уу. Юу юу л та эхлэн л тэн. За.
За хаос юм дээр хоёр ч гэдэг юу яруу. Мэдгүй энэ хүн чи яа айгаа хурдан авчгаар сандраад авчлаа штэ би бас. Уулганч ус уу. Тэр чи яг одоо чих чих бас дуртай тал бас авч байгаа л та. Тэний нэгтэн нэр арих хэстэ удгүй штэ. Огт удгүй. Нэг гоо уун л та одоо. Энийг ихт арих гэхгүй л тээ. Баг. Айгаа арих гэхгүй штэ. Наа чи ийм гоё хөөстэй гоё. Шингэн талах гэдэг штэ. Шингэн талах. За, уулцсныг. За, уулцсны төлөө. Ай юу маш удаан бас. Кинон амжилттай болсны төлөө бас дээрэс нь жил гаруй хүлээлгэснээр төлөө гоё ирж байгаа шүү. Гоё ирж байгаа шүү. Аргагүй би ойлгож байгаа гэж байна. Юу гэж ийм ихт орж ирдэ? Гавьяад орсон дээр орон мор ингээ томрдог байна. Ямар цагаа юм бэ? Сайн төлөөлгсөн үү? 30 гаруй минут хүлээлгэсэн чинь аргагүй гавьяад авсан юм чинь гэсэн үг орж ирж шүү. Биш удахгүй авах гэж байгаа ч гэдэг үнэхийг юм. Гэр ийм яриадсан сая. Би гаатал юм яриадсан гэдэг үү? Авах гэж байгаа үндтэй одоо энэ зэрэг нь юм бэ л гэх хөтэй гэж орж ирсэн гэж. Би тэр ч бас тэгээ бодоод байж байлаа. За. Солиндер гүний 15 минут, гавьяад 30 минут, 30 минут хүлээлдэг. Гэхдээ 30 минутын араас залгаж эхлэе даа гэж байж байлаа тий. Тэсч чи яг гавьяад дээр орж ирсэн. Яг гавьяад гэж ярина. За за одоо л ороод ирв. За тэгээд ер нь за утгаагийн банд бүгдээр мэднэ. Тэ шинэ үеийн одоо жүжигчин ер нь тийм мэдэхгүй юм байхгүй. Тэ ер нь тэгэд энэ урлаг гэдэг зүйлийг чи ер нь хитэн насаас ер нь сонгож ирсэн юм бэ? Би ерөнхийдөө нөгөө Арангай аймагт ардраа нэгэд өссөн. Ер нь багасаа л урлагаар явдаг байсан. Тэгэл жоохон багта урлагийн одоо аймгийн театрт болж байгаа бүхэл тэмцээн уралдаанд орж төрүүлэх нь төрүүлэн ажигдах үедээ ажигддаг. Тэгээ ардраагийн гүртлээ би яг явсан. Тэгээ 10 дугаар ангид ороод нөгөө нэг соёл урлагийн сургуулийн хувьд ч аймагт ирдгүү мөлий. А за. Тэгээ би 4 жил үнжсэн аймагтаа. Тэгээ үнжих хугацаанд аягүй сонио. Би Куцт шалгалт өгсөн аахгүй. Тэгээд би мюзикл эхлээд орсон. А за. Тэгээд 1998 онд ороод төсөөд 99 онд мюзиклд ороод тэгээ 1 жил сурч сэжилч бишээ 2-3 сар сурж аваад гарцсан. Тэгээд аав ээж ч гэсэн намайг улсын сургуулийн дээргээд тэгээд дараад нь Куцт өгөөд тэгээ тэнцсэн. Тэгээ би бас орохгүй заавал Сүйст орно гэд. Тэгээ Сүйст орсон чинь одоо нүгүй Пүүжэ топ модель гэдэг шүү дээ. Тэгээ Пүүжэ мүүжигийн ангид ор таарсан чинь нөгөө багш намайг нөгөө одоо нэг ганхуу агшихгүй юу? Хатга ямар хөөрхөн чи аюу авьяастай юм байна даа. Чи манай манайх аюу дандаа өндөр гойгоо өгтөд авч байгаа. Намхнаараа гарлах голгоцсон шүү дээ. Хөөрхөн тийм үү? Тэгсэн шууд намайг тайзан дээр төсөрч чинь намх хиттэй байж гэж би 1m58 тагсан чинь наа тэгвэл манайх өндөр өгтөд авна гэд. Тэгээ би голгоцчихсэн шүү. Тэгээ би орж чадаагүй. Тэгээ тэрний дараа жил нь яг найтынгийн гаан үеиг багш маань аваад тэгээ яг нэгээр гарччихсан шүү дээ. Бүр хамгийн нэг. Одоо 5-600 хүн төгтөн шүү дээ. Тэр чинь хоёр шаттай байдаг. Нэгдүгээр шатн дээр манай бэлгүүний нэгээр гарчсан. Магадгүй найз маань нэгээр гарчрээд. Дараад нь хоёрдугаар шатн дээр би нэгээр гарччихсан. Ер нь тэгээд шууд цойл гарч ирчихлээ. Тэгээд би одоо нэгдэг хэдэн жил одоо яг шаргалт өгсөн гэсэн. 4 жил. Тэгээ 4 жил өгтөө бол бүгдэнд нь орсон мөртлөө яг соёл урлагийн сургуульд өгөхгүй л яваадсан байгаа байхгүй юу. Тэгээд өгсөн. Тэгээд би чинь яг 2002 онд ороод тэгээд 2003 онд шинэ үе продакшнд орж ажиллаж эхэлсэн. Аа шууд юмд ойд байсан. Яг хэлсэн курсээсээ тий. Шууд ороод эхэлсэн юм тий. Тэгээд шууд ороод эхэлсэн. Тэгээд одоо би бараг 20 жил бараг болох гэж шүү дээ. Шинэ урлаг мөрлөгийн. 10 гараад 20 жил болчих шүү дээ. 10 гараад 20 жил. Тийм шүү дээ. Тий. Олон жил болсон л даа. Тийм энэ тийм ээ. Тийм ээ тийм. Хөөх бас нилээн бас явцсан биш үү? Гавьяд болохоор болцсон юм байна. Заваа юм би. Өгч өгч болтгүй юм. Тийм ээ тийм ээ. Аа тэгтээ бас наачаа гой түүх байна. 4 жил те. Аа. Тэгээ айгүй сайн аа үнжилтийн түүхнүүд нь айгүй сайн. Тэгээл 4 жил би тэгтээ амар ч хэлсэн. Тэгээ тэр үед минь ээж минь бас өнгөрч дараад. Тэгэл ер нь бол би заавал урлагийн хүн болно. Би ер нь бол яа ч чадсан би жүжигчин болно гэдээ амар боддог гэсэн. Би тэгтээ давхар театрт ажилладаг гэсэн хэвгүй. 4 жилийн хугацаанд театрт ажиллаад давхар орон цагаар бааранд би ажилладаг гэсэн. Тэг мөнгөө хураагаад одоо нөгөө сургуулийн төлбөрийг хураа. Манайх ч аяга олоолаа штэ. Манайх ч зургуулаа. Манайх ч би 3-2 ихчтэй. Тэгээ яг намайг хамгийн баг тий. Тэгээд аймагаасаа заавал би. Тэгэл ер нь миний үед яг нэг бол аймагын театрт орж исэн яг л бүх үеийн найз дүн бүгд л тэнд хүнтэйсээ угаал хүүхд гаргаад аймагын театрт ажиллаад би үлс та би бүр яач ч утсан заавал хот орно гэл. Тэгэл орж исэн. Тэгэл хүмүүс хүсэл мөрөөдөл гэдэг тий. Айгуу чухал юм байлээ тий. Тэгэл орж исэн. Мундаг үн тэр хүсэл мөрөөдөл тэгээд өнөөдөр энэ жүжигчин хотхог ингээ бүтээсэн. Тэгээд тэндээс ёстой нэг үнэн яг ингээд нөгөө гэр бүлтэй болоод тий. Ингээл явж байгаа тэрэн дундаас ингээ зорилгоо яг чиг шугам харагаад байна. 2003 онд яг нөхөртөө танилцсан. Манай хүн манай доотын төгсөлт. А тийм үү. Гэтэл амар сонин төг, битэрийн төг. Манай нөхөр 10 дугаар ангид төрүүлж төгсөөд одоо 9 дугаар ангиас шууд 10 дугаар ангид төвшингүүтэй шууд соёлын урлагийн сургуульд 1 жилийн өмнө ороод би аюу сан 4 жилийн хойно ингэж ороод тэг битэр яг одоо оюутны байранд
фидэйтлийн курсыг чинь манаа нөхөрчөө доотлолт нь ороод битүүр бүр яг одоо бит чинь 5 насны зүрх таахгүй. Дээр тэгж ороод танилцаад суулсан. Тэгээд мэдээгүй хувь тавилан ч юм уу цаанаасаа уучрах хэрэгтэй ч байсан юм болов уу. Нэг бол ингээд тавилангаараа би нэг 4 жил үнжиж байгаад оржод манаа нөхөр бүр ингээд яар яар ингээд ирэхч байсан юм уу. Мэдээгүй ер нь тийм дараад битээр ярьдаг байхгүй нэрэ. Хүний амьд хувь тавилан ер нь амар сонир юм да гэж. Эсвэл наача хувь тавилан шүү. Нэг нь яарад нэг нь яарахгүй ингээд байгаад уучлахгүй Тийм тэгж байгаа битүүр яг 2003 онд хойлоо. Юу нсаа гой асуулт бэлтгэхээр байжсэн чинь шууд ярьж. Зүгээр шууд ямар хаачлаа л да. Хаагаа ичлээ л да. Оо тэгсэн үү. Тэгвэл чамд амар задраад нэгдүгээр курст орлоо гэж зэрний ярих гал гэдэг. Бангар задарцсан 4 жил гадуур задарч байгаа нэгдүгээр курст ороод чинь ани ороод. Айгу айгу анаа те. Ани ч ороод чи гэхдээ дүүнэр байгаа шүү дээ. Чи зөв буруу ойлгочихлоо л да. Хотход төрүүлээд орсон 4-р курс байхад нөхөр араас орсон юм. Тэр орон 4 жил явна л да. Багада 3 жил. 3 жил юм. Үгүй шүү дээ. А яг доод л юм. Яг манай доод л. Доод л юм. Тэр чинь би болохоор зэрэг юу байхгүй юм. Ани болохоор. 1 жил байсан байхгүй. Намагт манай нөхөр аниал гэдэг үсэр. За аниал гэмэл тээ. Ханд нөгөө нэг манай дээд курс бид нар чинь нөгөө курсын ялгаатай байдаг гэсэн. Намаг их чи аниа мэнэ гэж дууд. За аниа шүү дээ. Тэ аниа гэж жоод авсан шүү дээ гэж. А ани аниагээд авч явсан чи чи хөөрхөн гэж жоод авсан. Би дөө гэж жоод авсан. Миний дөө миний зэрэг баа айчхад баа авсан дараа шүү дээ. Авсан дараа мо тэр аниа мэнэ ястаа хин даваат ястаа гай. Тэгтээ нэр яг наа чим хүмүүс сонь нөгөө өмнө ч сонсч байсан л да. Ихчийн дөө ахын дөө гэж жаад ингээ аваа суудч. Тэгээ яг ингээд ихчийн дөө миний дөө ихч анаа гэж жаад яг ингээд үерхэж эхэлчих үед би нэгэ дуудах эвгүй байсан. Ихтэй дөө анаа гараал байна л да. Анаа гараал. Ихтэй анаа гараа байсан шүү. Яг л чи нөгөө дээд курс ихч штэ тий. Айгуу тийм ихчээ мэдөө. Аа мэдөө гэхэл би чи ингээл тий. Тэг бүт нөгөө дахны хүмүүс чи нөгөө нэг игэ гэж дууддаг байсан байхгүй юу. Айгуу сонио. Тэг игэ гэж мэгэл тэгэл хоёлаа нөгөө нэг зугаалж муугаалал гүтэлцэж гудамжаар алхаж малхаал тэгж явж байгаа л тэгэл игэн чи минь минь таарай мэрэ тэгэл болоод тэгэл гоо гоо чи амрах тэгэд яс яс уус би мэднэ л дээ яс дараач чи тийм ч хурд яагаад гэдэг гоо гоо тэр хамаагүй тэр уудч нь хамаагүй чи уудч хамаагүй ингээ чи чи аняг дуудараа гэл тэгэл тэр өнөөс тэрээс хойш байхгүй маа гэл магаш нэг л өгөө одор ихчээгээ дуудах гэж байна тэг за хоёу тэгвэл нөгөө чи ингээ амны хөлхө болчихно л да тэг нөгөө хүч бас тэгээ тэрний дараас өөр болно л да өөрөө жоохон ихч мөшөд болоод тасдаг байгаад. Тэгээ айгуу гоё штэ, айгуу хөөрхөн. Намаа ингээл битэрэг үерхэд байж хат манаа нөгөө шагаа магаа. Манаа ботошка эдлэр чинь манаа нөхөр төр очоод сүүсийн болонд очиж дуудаал. Чаа манаа ингээ охин эргүүлээд аамаа гэж бадчихсэн штэ. Тийм бадлтаа зөндөө өлсөв. Тэгээ дараад нь би сонссон чинь манаа ингээ нилээ олон бан дээр очиж манаа нөхрийг бадсан байгаа байхгүй болонд очиж. Тэгээ ингээ охин эргүүлээд мэргүүлээд ахтайган байгаараа маягаараа гэл айгуу бадлт явсан байли яасан. Тэгэхээр тэр зовлон зүдгүүр тэр их шахалтан дундаас бас гарч ирээд одоо ингээд эхнэрийн болгоод авцсан байна гэж бас анигаа шүү дээ. Анигаа бас өөр юм болгоод авцсан байна тийм ээ. Тэг чи бас тийм ээ. Анаг байж байгаа чи болгоцсон гэдэг чи бас. Тэгтээ үгүй шүү. Тэгтээ. Тийм. Нөхөр чи өөртөө онцгой юм байр үг амар их зүтгэл гаргасан байна. Тэр олон атмануудын тэр олон диктаторын дундаас ингээд дээд ангийнхаа хчиг олж жаваа тийм ээ. Эгэ эгэ гэж жаад. Тэгтээ дээд үн бид нар чи тэр үед бол курс ялгаа бол бас амар мо амар хүчтэй байсан. Ер нь бол тэгэл ийм болонгот баг доод курс мөстэй ингэдэг. Та нар ч хангалттай сонссон мэт яг үгүй. Танайха ч үгүйсэн. Тэр угаас яг тэр бол их чиг авсан гэдэг бол айгүй урахгүй. А ахын дүү охиныг бол авахд бол гайгүй байхгүй юу? Тэгээ нөгөө дүү чинь их чиг авсан гэдэг чинь бас айгүй тийм ил зэрэг асуудал байгаа байхгүй юу? Миний аминд энэ бол ганцхан шиг. Миний ам эртэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сууны ундаг хайрттайгаа амтлаарэ. Чид ер нь ангида танаа гэж ер нь хэр сахилахгүй ангид орж байгаа юм. Манай гэж ер нь хамгийн амар анги шүү. Бүтэхгүй ангис тэр нь тийм. Тий. Гэхдээ ер нь бүх ур чадвар ер нь тэгээд бүх коллектив хамгийн их түүхэндээ яг манай ангич 22 л айгүй олон төгсчихсэн шүү. Нөгөө олон юутай ч юм уу биш танах тийм. Тий манай ангич хамгийн олон одоо олонны танилцууд нь ч гэсэн олон шүү. Тий баг 10 хэд л тий ер нь 10-аад байна. 10 хэд байгаа шүү тий. Тий ер нь тэхинх нь. Ер нь хэр сахилахгүй гэсэн юм танаагийнх. Алах уу ер нь. Чи дэдүүд чинь бас жоохон юу болцсон бас би чинь бас айгуу тийм жоохон эмхтэй атман далуу байгаа гэдэг үйл шүү. Нэгээр ороод ирсэн зангархтай зангархтай нэгээр ороод ирсэн. Нас бас нөгөө дээ бас жоохон тийм байгаа шүү. Насаар яжа насаар яжиж 23 нас 18 настай байхад би чи одоо 22 настай болж байгаа чи. Анива бас өөр болцсон байгаа шүү. Гадар мотор гасыг барай барай хийдсэн тийм. Үтцсэн. Тэрийг нэг чи тий адын адын нацхан л нэг модн руу Батушка дээр явуулчихдаг. Хичтэний хуушраа авдртай гэдэг. Батушка батуш явахгүй ээ. Тийм дэрч. Зүгээр жаа батушка зүгээр.
Тэгээд нэр явахгүй хаа батшгүй матшгүй тэгээд аргалаад яваад гэдэг юм. Тэгээд за тэгвэл оюутан цагт тэгээд нөхөртэйгээ уулзаад ингээд за энэ хань болоод амдраа цаах эхэлжээ. Тэгжээл нөгөө одоо тэр үед бол нөгөө хошиг урлаг те яг 2000 оны их үеэр хошиг урлаг ингээд бүүм хийж гарч ирсэн. Сая нэг хэсэг хүмүүс ингээд нэг сошиал дээр би үздэггүйсэн гэдэг бол бүгд худлаахгүй. Тэгвэл ягаад бол бүгд ягаад боо яхах нэрийг мэдээд эмгэний дүр тоглоод байгааг мэдээд байсан би ойлгоогүй л те. Яг тэр үед тийм үзэг юм байхгүй нийгэмд ирсэн. Одоо өнгөчнийг одоогор шүүхгүй суудахгүй. Тэгэхээр тэр үед нөгөө нэг хошиг урлагийн хамтлагт багтна гэдэг бол энэ суйсыг төгсөж байгаа жүжигчний мэрэгчлэр өөр хувийн сургуулиуд гэдэг төгсөж байгаа энэ бүх хүний хувьд бол хэвээр тэнгэрийн омдыг хатах гэсэн юм байна. Тийм. Гэтэл өөрөө 2 дугаар курсээсээ яваад орчихжээ. Гэтэл яаж орсон шалтгаан нь айгүй гоё. Харин тэрийн сонсоо. За. Тэгээд би нөгөө нэг юу байсан 1 дугаар курст байсан юм. Тэр үед нөгөө нэг манай намаг нөгөө нэг юу яаж нөгөө нэг одоо нөгөө бэлдэж оруулдаг багш маань одно гэд одоо FM ажиллаулж байгаа манай багш маань эсэ. Тэгээд тэр нөгөө нэг өөрөө сохом болоод Батбаярхтай одоо Батбаярх маань одоо бас л нөгөө шинэ продакшн яг менежер нь хийдэг байсан байхгүй. Тэгээ байжсэн чинь цас охонгүй болчлоо. Одоо нөгөө манай багш минь жирэмсэн болсон. Тэгээ намайг ороочэ гэд. Тэгээ би окей гэд ороод хуцундар мнаар бэлдээд орохгүй юу. Тэгээл ороо байсан чил нөгөө нэг ямар ч хөгжимгүй болсон. Тэгээл Батбаярхтаа дандаа ингээл хамт явж байгаа бол яг шинэ үеийн ялх болох гэдэг нь отхоо хоёр хүрээд иргэл окей за орё гэж орсон чил ямар ч нөгөө аян дуусчих. Тэсч би гаднаас амар мэдрэлгүйтэй Өвлийн өвөрлөө гэж цангид л дуулаад тээ. Алсын алсаас гэж бүр амар өрлөл ингээд дуулаад яг ор гэл нөгөө нэг дээрээс ах маань ингээд чирж яалтчгүй л ингээд цангнаал дуулаад орсон чил бүх хүмүүс ингээд л боо ямаг бүгд ингээд намайг ингээд хараад тэгэл ингээд харсан чил сайн бацгаа нөө манай өвөрлөө гэж төрч ямар ч амар галзууч байсан ямар ч амар цогтойч байсан тэгэл ингээд тэр үед боо яах юм амь байх бүх хурлах бүгд намайг анх харж байсан байхгүй юу тэгэл бүх ямар амар юм ассан галта чи хэдгээр ингээд би 1 дугаар курс штэ хин багш ангид ингээ гаан өгсөн чи өө манай багш шаад биш тэ ямар хөөрхий мөр ингээл тэгэл тэр үеэс нь эхлээлэл ер нь л хараанд нүрдсэн юм шиг үлээ тэгэл 2 дугаар курс намаг яг намар тоглолтынхоо үед бояах хүрлэх хоёр хүрчих авчихсан тэгэл ингээл ангид орж ирэл ингээл аа манай чи зөндөө гоё гоё октодтой штэ чи зөндөө гоё гоё октод мөктод ба биш яг л хөдөөний л охин байгаа штэ тэгэл яг л ингээл жоох юм галтай нөгөө юм алтан энэ одоо бас нэг олон жил бас театр метрод явсан нэг тийм бас нэг юм байгаа айгүй юм айн юм алсан үдтэй л хүн байсан юм шиг байгаа тэгсэн чил боёх ингэж ингэж авснаа чи гэдэл намайг доодаал оо гэдсэн чил орой 6 цагт үйлдвэрчин салент үрдэн дээр хөр дээрээ тоглолтонд орно шүү цаа гэж за баярлаа гэл тэгэл ангийнхаа бүх хүмүүсийн хамгийн гоё гэсэн хувцсуудын өмсүүлэл бүлтэтэл будаал очижсэн шүү гоё нэ тий гоё болох гол тэр ч бол тэгээд нөгөө нэг хэсэг ингэж жижигчний мөрлөө сурч байгаа жүжигчин болыг зорьсон хүн тэгээд сонгогдчих юм бол тэр чинь оскер шиг л авч байгаа гэсэн юм. Тэгээд дээрээс нь шууд ороод ингээл удааг байсан чинь намайг шууд номерт отхон байлоо тий. За мэд шууд гараа тайсан да тоглолтоо гэд шууд ингээл номер дээр шууд гаргуулаад тоглосон чи би бүр сайн би зоригтой байна. Би яах гэж энэ 4 жил би яалаа гэл ингээл хүн чинь айгүй их боддог юм л шв. Би 4 жил яах гэж өнжлөө би юуны төлөө би зоригтой багстай гэл. Тэгээл нөгөө тэр их нөгөө ирэх үгийн ин хавраа гэдэг нь модонд ороод айгүй гоё модонд орчихсон. Тэр үед асайх нэг юм эмхтэй болоод одоо тэр номер нь байгаа да айгүй гоё номер. Тэгээ нэг дөнгөж нөгөө ирэхүүд сураад жоохон охин би ирж хагаад асайх намайг авч яваад манахан гэж мэгэл ингэдэг. Тэр номер дээр намайг шууд гол дүр тоглуулчихсан шүү дээ. Тэгэл шууд намайг гараал тоглол гээл чи өөрөө мэдгүй гэснээр чи задаа чи надаа өгчихөж байгаа. Чи ингэсэн ингээд охин ирсэн. Чи нахтаага ингээд хамтраа тоглол гээл би. Хөө яахан баха ямар гоё юм бэ? Яна ирэхүүч ийм гоё юм гээл ингээд амар тоглолчихсон би одоо бодоод тахад амар мэдгүй ямар амар зөрөгтэй байсан юм гэж боддог шүү дээ. Тэгээ нөгөө боо яах мах эрдэн чим ихч ундармаа ихч манахан ч бүгд ингэ тайсны уртал суудсан тэгэл би ч асяхта тайсан дээр ингэ ойлаа гарч ирэл те дөнгөж л жоохоо охин штэ тэгэл гарч ирэл тест хамт та ингэ хүн чинь амар мундаг байна сайн байна татгаа шүү тоглолтонд орно шүү гэж хэлчихсэн шүү наа ч юм бол ерөөсөө нөгөө зоригтой ингэ тууштай тэмүүлсэн хүн ерөөсөө би тэгэхстэй ингэхстэй энэ үртэл яах гэж бэлдсэн бай гэдэг өөрөө өөртгөө ярьж ийн гэдэг ерөөс ингэ нэг урагшаа харсан хүн л байгаад байна л да энэ урагшаа харсан сэтгэл зүй тэр тэгтээ тэр нөгөө их сургуулаа сонгох монгохоос биш аль дээр шийдэгдсэн байгаад их юм. Тэр хизээ шийдэгдсэн гэсэн үг. Би урлагийн хүн болно, би тайзан дээр гараад ална, боломж олдвол ална гэдэг тэр нэг сэтгэл зүй. Тий. Ер нь бол би бүр багасаа л ер нь урлагийн хүн болно. Би 5 дахь ангид байхдаа нөгөө дэр үе социалист демократ нам гэдэг байдаг шүү дээ. Аа. Тэр үед нөгөө манай одоо нөгөө хин гişүү шүү дээ. Батүүл ах маань одоо нөгөө өнгө талигач өнгөрдөг намын дарга чинь юм байлаа. Юу хин блэ? Өө Батүүлтэй хамт идэг чинь алуулчдаг айгүй муухай ярьсан. Зориг. Аа зориг агсан. Эдэр чинь бүгд ирээл. Тэг манаа ээж чинь 100 хүний гоонд тоогоч идэг гэсэн байхгүй. Би орой болохоор ээжигээ дандаа ирж авдаг.
Тэгээ дандаа юм эргэтэй хувц юмс юмс өөш үлдэж мүлдээл би ингээд ээжиг орой болгон авч хувраал авч дээ. Хувраал ингээл тээ яваад ээжиг авдаг гэсэхгүй. Тэгээд орой нэг ирсэн чинь ээж амир оройд нөх юм би. За за би ээж хүлээж гад авчих гэдэг. Ингээд байсан чинь нөгөө яг социалист демократ нам гэд тэр үеч намынх нь хурал олоод амигт. Тэгээ амир дандаа томчууд ирсэн хүлээн авалт болоо гэжсэн чил. Би нөгөө тэнд ингээл коллиснес ингээл өндөөс хараа байжсан чил. Нөгөө дууч нуучлан зогсчих шиг л бас юм л та. Тэгээ байжсан чил. Манай нөгөө тэр тоогоч могоч гэсэн. Манай энэ ч амар авьяастэ хөөрхөн охны дуулуулаач муулуулаач гэл. Тэгсэн чил би өстэй шууд амар гараад амар мэдрэл муутай тий. Аавын гур охныг уншдаг гэсэн. Аваа гэл уншдаг гэсэн. Тэрийг шууд уншаал тэгэл дуумуу дуулаад бүжгэлж бүжгэлэл. Тэгэл гэсэн чинь нөгөөд чинь надаа амар мөнгө өгөөд тэр үеийн 100 төгрөг өгдөн штт. Тэр 100 төгрөгийг нөгөө одоо зориг агсан магсан батгууданд бүгд өгөөд намайг намынхаа гişөнөр одоо төвшүүлээд тэгээд намайг 5 сард хуралд болон намайг ирээрээ гэд. Тэг би 5 сар хуралд нь очижсэн шүү дээ. Очиж оролцсон. Улаан бол. Онгоцоор намайг нисгэж нисгэж. Чи хар багаас юу сайдлуулт өгөх авсан. Шууд ойлгон аваад гişүүн болоо. Гişүүн бүр жоо ууцсан бол гişүүн дүр өсөлтөхөөс. Аа бүр болохоор байсан. Тэгээд амар гоё. Тэгээ яг тэр тоглолтын дээр нөч би тэр аамийн гур охно уншаад амар гоё. Тэгээ би тэр хуралд нь суугаад намайг бүр яг тэр одоо хурал муралд нь тэр танхим амьтд нь оруулж хуралд нь суулгачихсан шүү. Тэгээ би данч жоох хөлтлөөр би ингээд унтчихсан. Тэр зэсэг зочид буудал амар гоё байсан. Тэр зочид буудал дээр би байрлаад тэгээ би 5 хоног чинь хотод байж байгаад явж байсан шүү. Аюу гоё. Энд чинь юу хар багас юу юм бэ? Наад зах нь чинь нэг асуух асуулт байна. Хүн одоо тийч ингээд тайзан дээр гараад 5 дугаар ингээд тогтох гэсэн тийм. Тийм 5 дугаар. 5 дугаар ингээд хүмүүхэд тэр холын өмнө тайзан дээр ичихгүй гараад тэр өөрөөр ингээд дуул ингээд чинь миний зүгээр алч би бас нэг юм мэдэж авах гээд байгаа шуушлаараа. Хитрхийн нэг хувь юмроо. Амьдрал дээр нэг юм амар өөртөө итгэх итгэлтэй байгаад байна л да. Энэ итгэх итгэлийг чинь ээж авч яаж өөрөө ч юу загнаж ийсэн. За наад чи ийм болсон юм аа. Би нөгөө аягүй сайн уу. Би эмээг өгөх тахгүй юу? Манай ээжийн эмээ гэд эмээг би яг эмээ дээр өссөн. Тэгээ би имитигээ унтан унтд би имитиг унтсаар аваад 8 дугаарын хүртэл би имигийнхаа үрт унтсаар аваад манай эми өнгөрсөн байхгүй. Тэгээ би имигийнхаа үрсөөс алдгүй имиг өгт. Тэгээ би манайх ч нөгөө гашаа байшинд байдаг гэсэн. Тэгээ бүр гэрт анх бол бүр жоохон мод гэрт байж гад нөгөө дараа нь чич тээ. За байлаа. Байлаа. Тэгээд нөгөө ийм Монгол гэрээ чи нөгөө юм гүшүү гэдэг чинь орны урдуур тэр гүшгэд би жоохон багтаал эмээгийнхаа найз нар дуудаж сурж ирж байгаа л концерт тоглолт өгсөн хэвгүй анзаараа бүр ингээд авч ирэл концерт тоглоод урдл годомчны нэг сандал эдгэс чи тэнд ингээд хөчтүүдийг тойрол сулгаж байгаа л ганцаараа концерт тоглоод ганцаараа дуулаад бүжгэлээ ерөөсөө тийм гэсэн тэгээд ягт ч юм тэр мэ тэр мэдрэмж мэ намайг ингэж хөвгөлж ясаар хаа намаг ингэж урлагийн зам руу оруулсан болов уу. Гур багасаа л би яг ингэж хөшгөөнийгэл ингээд та бүхнийхээ өмнө Монгол улсын ингэж өөрийг амир зарлан заа юу. Жүжигч ингээд бүр өөрийгөө зарлаад базар гүри ингээд тий. Гавьяат гэдэг хэлчихсэн. Яг юм бол яг гаа гэдэг явах гэж байгаа. Тэгээд Монгол улсын ингээд хавгаал жүжигч ингээд өч. Биш гэхдээ ингээд манай нийтлэг юм бидгүм аа. Айгуу. Бэж биш байж. Би яад бол энд нөгөө нэг жүжигчин хотгоогийн хүсэл ийм амир хүсэл тэмүүлтэй өнгөж байгаад өндө бодсонгөө. Энэ хүсэл тэмүүл хаанаас гарсныг би олмаар байна яг үндэ. Тэгээд тэр нөгөө баон шоор уу ярьж орж баон шоор орохгүй. Тий. Тэр орохгүй мэн угаасаа орохгүй. Би нөгөө гол нь одоо нөгөө буруу эрхлүү зүг бухын үтнээс хатуу гэдэг нэг үг байгаад байдаг шүү дээ. Тэгтэл нөгөө нэг өөрөч юм бол эмэдэрээс тэр буруу эрхлэх жинхэнэ их дураараа үсэх үг байна л та бүр юм. Тэрэндээс энэ тэр ихтгэл ирдсэн байгаад байна л та. Эмээ намаг угаасаа амир хурцлдаг гэсэн. Миний охис амир мундаг авьяастай гэдэг. Намаа толгойг юм нийлээл дандаа би үгүйс эмээтэй үссэн. Манай гэрт эмээ мэнд байдаг байсан. Яг л тийм байхгүй. Тэгэл яг эмээ дээрээ байж байгаа л үссэн. Гэтэ би яхаар хэлчих. Нэгтүүлэг юу энэ айгу буруу яваад байна. За. Энд чи юу байсан бэ? Гэхдээ энэ чиийг зүгээр энэ гол зүгээр нэг энжлэрээ суудсан юм шиг болчихлоо. Энжлж чи заас. Гүү одоо юу юм бэ? Одоо нэр ингэсэн одоо буу жоохон хой цөмөр жоохон юм хамаагүй жоохон юм уу? Хамаагүй юм ярина. Чи одоо яа гэдэг өөрийнхөө төгөөс дандаа сайхан мэт яриад байна. Муутал айгу багтаа. Би бол багтаа зүгээр л жагаад туучдаг байсан, хулгай ичдэг байсан. Тэр юм ярина яа. Тэр юм оо жоохон тэгхгүй. Бага бага байлгүй. Байлгүй яах вэ? Тэний үнд нь чи заавал хүнийг тэгж мухаа тэгж сэтгэлэг тийм харлаглах хэрэг байгаа юм. Гэхдээ их ч намаа уучлаарай. Гэхдээ би таны бас их тийм юм ч бас зүгээр мэдэхгүй байгаа юм. Бид нар бол таны бас жоохон хөвгдөт. Гэхдээ манай нэтрэлэг ийм шүү. Ер нь нөгөө нэг ингээд хүн ингээд бүх юм өөрөө ингээд сайханараа байж гардаг нэтрэлэг угаасаа биш. Чи хамгийн заваанараа байвал амар хүн үздэг байхгүй. Хүн байгаараа байж байгаа л гарыг тий. Уусаа. За тий байгаараа байх юм нэхлээ цаг хоол дээр оройд чи. Тий бид нар энэ үсчин дудаж байгаа юм шиг байх аа. Бид нар хоол дуугасаа тий үнний яг нөгөө заваа юм аяруулдаг тийм юм шивэнчтэй. Тэгээр яхаа тэрийг хэдэнгүүт заваа юм байх юм тий. Одоо шууд.
За эдэр сайх эдэр яваа. Хийгээд өгнө. Манай зочдод ингээд яг ингээд тавгтаа нэг аваад хийхэд хийгүү байдгийм шиг үлээ. Тэгээд ингээд эдээ ярахаар амар хэцүү юм биш шүү. Гой гой шүү дээ. Сайхан ижил сайхан ярах гэдэг шүү. Сайхан шүү дээ. Сайхан шпагет. Тэгээд булганд нь авчи. За. За. Оо энэ бүр. Оо наач тэ итгэж хэцүү юм байна. За. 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 За гой. Сайхан гой. Орооч байгаа зүгрээ зүгрээ. Ер нь ижил ах хэрэгтэй гэдэг юм шүү. Сайн манай Монголын сайн хоолнууд гой дандаа юу хүмүүсээр хийж байгаа тийм. Би ч хаяа нөгөө амралтын өдрөд хүүхдүүд авч орж ирсэн шүү дээ. Аа. Гой. Хүүхдүүдтэйгснээс дөрөв хүүхдтэй тий? Дөрөв. Дөрөв. Охин хүү. Гурван охин, нэг хүүтэй. Аа. Сүүлийнх нь нөгөө. Нөгөө том нь хүү. Том нь хүү. Тэгээ гурав охин. Ахын зангарахтай юм байна тий? Тий. Ахын зангарахтай. Ахын зангарахтай байх ч бас өөр шүү. Ер нь бол ахаас айж өсөх өөр шүү. Экос эрүүл амьдралын ус. Чи багада за багада ч яг хэсгүүд орлоо. Тэр анги чи бол угаасаа хэлсэн шүү дээ нөхө угаасаа тийм ээ. Чи одоо ангийн дарамар бол байгаагүй үстэй тий? Ам байгаагүй. Ерөнхийдөө бас удирдан цахим байгуултан дээр байдаг гэсэн үү. Нарийн бичгийн дарга марх хийгээл тий. Чи хэлээ царайг ахаар юу гэсэн юм бэ? Ангийн дарга байхаар сард юм шил тий. Яам тий ангийн дарга байдаг царай ямар байдгийг. Уншаад өөр шүү дээ. Нэг тийм тогтом нөө. Хамаатай юу? 10 хүн төлөв. Чи ч үнэхээр ухаантай цөөн хідэн үгэлждэг тий. Саяхтай чи яг зүг үгэл. Нэн гэдэг үү. Тий чам сайн хэлсэн ш. Намаг бол ингэ удирдан зохион байгуулалтын тавилаа гэж штэ. Бүгд л чиний үгэнд ордог болохоор автоматтай болохоор чам тийш дээ. Атма бас байна бай. Байна байна гэдэг. Гүн затон цохон хэрэг хийдэг бай. Затон цохоно. Затон цохо ямар хэрэгтэй юм байгаа. Ханд хоёр эмхтэй өмтөн юм байна. Затон цохо. А хинэ хэрэгсэл зотон нөгөөх нь байна байна гэдэг. Гүүч охтод охтодтай ядаж нэг цотон цохоо хийж үдчихсэн үг жахгүй. Үртэцэх хэрэг үртэцэжсэн бай гэдэг ч юм уу. Зада баг штэ. Айгуу тий. Энэ юу нэг их юм айгуу юу юм байна. Точ. Юусе багад юусе тавчсан. Яг нөгөө бас нөгөө олон тайзлэгчэр олон явсан телевизэн юм одоо олон орж ирсэн юм чи нөгөө яриад цигнэл дигтэй суутсан байгаад байна л та. Аа за юу штэ. Тэгээд отхоо нэг юм байгаа. Би бол амар ингэ штэ. Өөрөө бол яг нөгөө цагийн үлдэгдэх төлөвт бол ороагүй гэдэг чи гарах хэрэгтэй хэлчихэ. Би тэгтээ амар зүр би тэгтээ амар ингэ шүү. Ингэ юм штэ. Энтэй ингэ. Би тийм амар айгуу тийм сэрөөс талдаа юм биш штэ. Сэрөөс биш тэ. За тэгээд үнцээ асуудал руу орё. Нэрээ би ингэ шүү. Бас айгуу ингийн гоё яривал ярина яри. Харин тэ. За бас гоё яри. Ярина харин ч яриад өгөл тоо. За тэгээ. Чи юу юу нөхрөөр нь хэрэг бацдаг вэ? Базар штэ энэ ч та тэгэл хүн юм чи базар штэ тийм штэ базардахгүй байх гэж байна. Их чимчин дээрээс угаас анхнаас л базддаг гэсэн юм. Хамгийн анхдаа цаад базддаг гэсэн. Тий. Тий. Ер нь базар. Өөрөд өдөртөө ер нь үргэлж гартаа авцсаар ирсээр л өнөөдөр. Ирсээр л байсаар л. Хамгийн анхны тэр нүү шүн хамгийн анхны тэр өвдлийн шүнээс ахуулаад ирсээр гартаа авсан. Өвдлийн шүн гэнэ яг өвөл биш л тээ гэшөө. Өвөл биш үү? Өвөл биш л тээ. Хаврал юм санагдаад байгаа юм да. Цастай байсан уу? Аа яа байна. Гэхдээ за хавар дээр хамгийн анхны дээр юу нөгөө за би өөрийгөө харуулна гэж бодсон шүү дээ. Хамгийн анхны удаа явж байгаа. Хамгийн анхны удаа ч гэсэн. Нөгөө чи гэдэг арай. Хэлээр юм. Нөгөө чи гэдэг нөгөө хүүхд насаа шууд бас өгчсөн чи юм утга за мэдгүй. Ани яа байна. Мэдгүй мэдгүй. За тийм яах вэ? Тэгээд анхнаасаа нөгөө хүн чи өөрийгөө ингээд эмгтэн чиг өөрийгөө мэдүүлдэг юм ба шүү дээ. Шууд ингээд бариад шууд хүчтэй л баг ингээд зүгээр бүтэн хөдлөө гэж ямар байх вэ? За тийм байхгүй мэт ээ. За чи айгуу тэгээд юу хийсэн юм бэ шүү дээ. Аягатаас энэ анхнаа таймер үдсэн юм шүү дээ. Ингээд нөгөө явандаа барьсан юм ба шүү дээ. Тий, яван яван чангарна, явтал дундаа чангарна гэдэг шиг л. Тий, ингээд эхлээд ингээд эхлээд өөрийнхөө нэг нөгөө авиасаа хөдөлгөөнийхөө нэг 5% үзүүлээл. Тий. Хоёр дахь удаа дээр нь 15% үзүүлээл. Ингээд яван ингээд идсэн юм ба тээ. Тий, тий. За. Ер нь үл тий. Тий. Шинэ үе продакшн руу орж ийн. Нөгөө нэг дүнгийн тайзан дээр эхлээд гараад ингээд номер хийгээ явцсан нөгөө нэг анхнаар за энэ угаас гал цогтой охин байна гаргацжээ. Гэтэ аливаа юм хэзээс нөгөө өөрөө ярьж байгаа шиг тийм дардан байдаггүй л дээ. Байдгүй. Унан зайлмаар санагдна. Зайлта загнуулна, ойлно. За. Нэг тайзнаас бууж ирэх мэдээж уран мөхсөн байх. Мэд байж та гоё шүү дээ, мөн шүү дээ. Анаа уналтын цэг дээр очих гэдэг чи зайлта гэдэг. Байлгүй явах. Тийм зөндөө байх шүү дээ. Эхнийхээ гэнэ ярьчих юм гэхдээ хамгийн анх нэг юмнаас бодог. Тэр айгүй олон л байгаа л да ер нь. Хүн тийм үсэхгүй бол дээш гарчихгүй л да. Нөгөө нэг тэгэд би чинь 5 сард манай нөгөө талигач найз гамбаа маань орч ирсэн. Тэгээ би тэр чинь нэг номер дээр хоёул амар гараал гардаг байхгүй юу? Тэгээ тэр үе хугацаанд чинь бооях нөгөө юу яддаг гэсэн. Нөгөө хувцас солиод би тэр нэг жоохон байр гэдэг байхгүй юу? Тэгээд
Тэгээд намайг ч гамбаа гарч ирэлээс амар ингээл тэврээлс. Тийм ээ би чамд хайртай маяртай гэж ингээл төсчихвэл намайг тэврээл ингээл колесер гүдэг аахгүй юу? Тэгээ гүйжсэн дурагч нэг пүүзээ нэг юу ягаагүй. Тэрвээр нэг ингээл унаад тэр дээр унаад би тайсан дээр ингээл шидэгдэж унаад тэр том битэн үнч тэрвээр нэг унаад тэгээл зэрэтэл нэр гэж нээс чинь ах их нэстэй амар баярлсан гэсэн. Хоёр дүү маньста ямар лаг айдэ хийж вэ гэж хараад ирсэн чинь хоёр дүү шалаа. Тэр би амсгаа авчихгүй хамаа миний дээр ингээл дараа итцсэн. Яг хүрээ. Тэгээд үстэй амар ажтай шувшгэн дэлгээ гэсэн чинь бүр оройн хурлын нэг тоглолтын дараа ах их юм загнаад ямар арчаагүй юм бэ ста. Дөнгөж нэг хүүхдүүд чинь та нарыг л ингэж хардаг. Та нар ингэж унаадах таадаг. Гамбаажнаад бүүзээ өдчихгүй эс. Энэ хүний дараа чи химгэллээ штэ гэдэг. Тэгжсэн. Тэгээд бид амар цагнуулчихсан шүү дээ. Бүр бараг л зайлаарай л гэжсэн. Тэгэл ойлаа маргааш нэг гоё алиав. Тэгэл бид нар ч нэг алиануд нь хүрхгүй шүү дээ. Амар тэнийтэн нэг юм алиа юм шүү дээ. Тэнгүүд нь ахнарс. Нэг удаа бид нар бүр тэр манай талигач ярьжсэн болов байсан бол доо яхад нэг номерт бид нар шагаа бидэд номер тоглоод нэг удаагийн номер тоглоод гэсэн чи доо яхад бүр өстө үгүй хэлдэд байли. Энэ хэдэн бацаануудаа хаваач яг номер нэрөөсөө газар авахгүй үнэхээр бид нар юм хийгээд зилэхгүй юм ч угаасаа дандаа ихний халаалтын номер өгсөн. Тэгээ ерөөсөө явдггүй байсан. Тэгээд ер нь тэгээд анхны удаа юм ч угаасаа хүн нэхгүй нүгөөс л нэхгүй юм. Бид нар харчих юм нэхт. Тэгэл боо яхад зөвөр аа гэхэл ингэж хэвчээ ундраа их чи зөвөр ингэж хэлдэг үс. Тэгэл тийм юм зөндөө загнуулдаг байсан. Ер нь тэгээд шалдаа буун тэгэл хэвчээ баг нэшг шин үеэс харитуу гэл баг тийм үртэл ингэж загнуулж шдэг үс. Шинжгэл. Тэгээ харцангуу бусад үнийг утах мэл тэр хугацаа отохоо гэвэл богино байсан баг. Яг юм бол одоо ингээд өөрөө чинь ингээд хошуурлагаас дэлгэцсээрээ би нэр ингээд одоо нэр 20 жил боллоо гэсэн. Би баг үзээд 20 жил болох гэдэг аахгүй яг үндэ таньдаг болсон, ичнээ таньдаг болсон те. Тэнгүүд чинь тэр зам нь их богино байсан болоо гэж бодоод байна бас тас. Тэгээ тэрээс нь шин зайлачаа гэдэг зам. Тий, шин дүнүүд орсон, шекод орж ирээд тэгээ бүр өөрөө ууш хоочон болоод тэгэл тийм шүү дээ. Ер нь тэгэл би ингээл орж ирэл ингээл нэг гон дэвшин гэдэг шигтэй ингээл нэг ирэм дараалаараа явна гэдэг чинь тэгэл явчихдаг юм бэл. Тэгэл тайсан дээр гараад боёох чинь амардаг гэдэг шиг тэгээ нөгөө бид нар чинь нөгөө юмаа мэдээд инээлгээ уцраа олцсон юмс чинь гараад баг ингээд ингэж нэр нэр гинээч баг инээж яхад нь өөрөөсөө баг амарч тоглолч шүү дээ. Ингээд юм чөлөөтэй тоглолч эхэлж шүү дээ. Одоо чи шиг тайсан дээр гоё гараад ингээд өөрхөн гоё дуртад хүмүүс авахд амар чөлөөтэй байдаг яг тэрнтэй чинь л адилхан тий. Амарч тоглоно гэдэг чинь. Тэгэл олон жил болоод би чинь бас Азтай Батарт авчихсан шүү дээ. 2017 онд бид нар чинь нөгөө Азтай Батар чи 10 жил ерөөсөө тоглохдохгүй байж байгаад Азтай Батар чинь тоглоод эмгтэй шилдэг нь авчихсан шүү дээ. Тэр одоо үтгэлд бичлэн байдин тий. Гэтэл энэ нөгөө миний хувьд хамгийн гоё хизээч мартагдахааргүй яахгүй ягаадгүй л нөгөө айгүй олон өрсөлдөгч нар байгаа шүү дээ. Үйтингийн маш олон эмгтэйч байгаа шүү. Тэр дундаас гарч аавна гэдэг чинь бас амар том. Тэгэл одоо тэр нэг олон өрсөлдөгчд дундаас мотивац авдаг өрсөлдөгч гэж байдаг шүү дээ. Тэр нь одоо цагаан нар сайн өрсөлдөг. За энэ ингэдэг нэг юм тоглолт. Одоо би энэ дээр ингэж өөрийгөө харуулчих шүү гэж боддог өрсөлдөгчд зөндөө байдаг шүү дээ. Байлгүй тийм үйтингийн өрсөлдөгч нар тэгэл хамтлаг маск одоо чинь юу X төвс тээ гэл бүх хамтлагуудад чинь яг л бидний үеийн яг эмгтэйчүүд авч. Гарч ирээл зүгээр тайзан дээр инээлгээ тоглолт нь үзэнгүүт энэ шар хөдөлчих шүү дээ. Дараагийн тоглолт дээр яг ингэж номерыг бүтэ авч явна гэл ингэж гардаг үйнүүд зөндөө баг шүү дээ. Түнэс очиод үсдчихгүй юу гэж үгүй нөгөө гут хувцын далт хийж тим алт чи гэж бодлоо орж ирэхгүй юу бид нар тийм боломжгүй шүү дээ дуу дуутаа хамтлагуу гэмчээ ямар ч тийм боломж байхгүй шүү дээ боломж байвал гусчих гадаа тийм ямар юм боломж байвал жоохон боломж бол гусчих гадаа тийм боломж байвал тэр нэг хувцын гэдэг яваа тийм байхгүй аа гэтээ яг юу ер нь би ингэж байгаа яг нөгөө цагаан хатархал матархал бол үгүйж байж л үгүй байлгүй байт юм дээ. Сайн нөгөө юу ячлаа те яг ингээ хилчлээ те яг X дүүц ингээд маск цаас гэдэг ингээ байдаг үед ингийн эмгтэй жүжигч гэдэг угаас хэтгэн л эмгтэй үед тийм олон байдгүй те. Амар цөөхөн. Тэдний төчд яг өөрө дургүй юу? Дургүй юу? Шүү ингээ хазар чи би ингээ хатаа чи маскын гэрдэн мэтүүд нэлээд дургүй юм. Юу штий хэлж те. Юу ч тийм үргэн бид нар ч нэг үе юм ста тийм байхгүй хайртай шүү гэрлээ те. Сайн тийм минут юм нөөрл юм ярьсан. Сая цаа баг хувцас хэрэг зогоод хэрэг би X үст таньдаг хүн байсан бол хувцас даалт хийнэ гэдэг ч юм. Тэр чи яаж байгаа ч тэгэж болохгүй шүү. Чи ямар балер хүн юм бэ чи гэж. Гэхдээ тэр цагаан уурсалтай бол байлгүй. Цагаан уурсалтай байгаа. Аль салбарт? Заавал байгаа шүү те. Юу нь бол тэгээд түрүү ярьсан задралт гэрн чиний үүдэг юу гэж боддог вэ чи задралт гэдэг. Хүн юу хитнасаа задарч эхэлдэм бэ? Задралт гэдэг чинь өөр өөр шүү дээ. Одоо жишээ нь гээд
одоо яаж задрахаас шалтгаан. Биний ингээд нөгөө задрал тэрэг үлтэй. Би шал өөр задрал тэрэг байгаа шүү тий. Сэтгэхүйн задрал. Нөгөө сэтгэхүйн тий тэрнээс одоо ингээд шууд бум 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 гэж задрал ингээд том бидэр чигээд жоохон хөдөлгөөн. Шууд ингээд жоохон байж байгаа зүг зүг байж байгаа ах нар майнес тоо гэдэг нь тархан болт юм байна. Майнес шууд бум бум гэж тархал. Октоочгоо шууд ингээд гэдэг. Тэгээд тийм задрал тэрэг үсэй. Сэтгэхүйн задрал та тий. Сэтгэхүйн ингээд гоё ота. Том болж штэ том болж шоу гэж имгтэн юм болж гэж имгтэн юм охин нас биш охиноос өвдөд имгтэн болж байна юу яасан ер нь тэгээд хүний амьд биш тэр жоох юм байхаар бас буруу бодоод байгаа үгүй тэр чинь ийм тийм баруун салхуу шахаа яриагүй баав шахаа яриагүй штэ шал өөр зүгээр ер нь ингээд бал болж нуулаад байна яг хоёнг ийм юм байсан байлээ нөгөө би чи нөгөө 2003 онд чинь яг нөгөө яг шинэ үед ороод яг задрахаал яг олны танил болоод ингээл тий 3 4 5 онд чи нөгөө VCD DVD гарч ирсэн штэ нөгөө боо яхаа намаа бурхан ингэж зурдаг гэл тий тэл мэдээд чи чин тэр үед чи найз залуутайгаа үргэжсэн тэр мэн одоо оюутны байранд байдаг гэсэн тий ядуу тий нэг муу дарахны залуу тий тэгс чи нэгэл нөгөө нэг ингээл бас хүмүүс ганаад ирэх штэ ямар муу альж ирэх нэг муу дарахны залуу үгүй чаас яг тэр үед яг тийм л байсныг л үнэн гэл ирч штэ Тэгээ байж тал ингээд мэдээж ингээд залуучууд эргүүлэн штеп ч айгүй эргүүлнэ тэгээд олны танил болчиход шүү. Олны танил болно тий. Ер нь ингээд энэ үедэр л эмхтэн маш зүг байхгүй болвол тэгээд ингээд боловчин тий. Ингээд айгүй ингээд өөрийгөө бас цаа мэдээж шоудлахгүй явах та бид нар ч айгүй их нийл шоудд учраас тоглолтод хараад бид нар ч манайхан ч бөөнөр одоо гамба бэлгүүнэ одоо манай алтарма тий оюун цул бөөнөр гараад шоудах хэл шоу амар шавдагс. Тэр үед нөгөө нэг тэр коллективгээ баар гэдэг шүү дээ. А за тийм. Хороолын тэмдчихсэн амар баарнд ордог байх. Их бүжилдэг байлаа гэдэг. Өө тэмдчихсэн айгүй шавднаа. Тэр чинь баг 100-аар ажилладаг. Тэр чинь 100-аар ажилладаг шүү дээ. Шиш яг ойлголоо та хамгийн нөгөө нэг таг сүдөт хамгийн орой болох байх гэж сонгосон байсан. Зоо юм бэ? Үгүй тийм шүү дээ. Айгүй гоё шүү дээ тийм ингээл. Та нар ер нь тэгдэг байсан дөнгөж олны танд болоод их тоглолт болсон гот хамгийн түрүүнд баран гэдээ гарч ирээл хүмүүс хөжиж чи тэр мэр гэлтэг гот амар гэл хотлоо харагдах гал харагдах гал тийм ингээд уцмасаар ингээд ярьж хааны гонцол хатлаа мөд ярьж ярэл тэгэд боёох чи нэгдэх за дүүнээс түрүүдээ гараагүй шл нөгөө хүү зэрэдэлтэй харагдах гал тэгэд бид нар нөгөө хувцас бараг солиогоогөр түрүүлэл шууд гүүж ганаал Аа, тэн тэн гэл айгу хутлаа. Тэгвэл нөгөө зэрэлч ингээд хараад өө жижигчсэн. Нөгөө сая тайзан дээрээс жижигчсэн байна гэл. Тэр мэрийг харуулах гал амар тэгдэг байсан. Нөгөө охин бащ яасан. Энэ гамбай хоёр ундаг. Нөгөө нэг жижигч охин ч ингээд тэ. Тэр мэрийг айгу харуулах гэж тэгдэг байсан. Тэгээд би тим яриа сонсчихсон. Өө нөгөө тайзан дээр юу намхын гэж мөрөн сонсчихсон. Оо тий. Амьдрал дээр тий. Өө тайзан дээр айгу өндөрөөс чи намхан байна мэн. Юу тэр л зөндөө шүү. Тэ чи сая ихтэй амар ялж кок авах гэж ялдаа шүү. Ер нь тэ эмгтэн хүмүүс явч тийм үү? Тэргээр барь дилхгүй. А би бол яг тэр оюутны байсан гэж байгаа. Дахныхаа тэр залуу хүлээгээ байж ирсэн юм а гэдэг дэллээ. Тэр ингээ бодоод за тэндэг залуу байгаад гэдэг очисон гэдэг бас жоохон муухай ч юм уу. За за тэр нь тэгээгүй л тээ. Гэхдээ сайн бүр алаа ажиллаа. Хөөх хэнийг дахны ядарсан амтэн гэд. Гэхдээ тэгээд алаа хайчих бишэлтэй ер нь яг л бодит амьдрал дээр яг л тийм байсан байхгүй юу? Яг л битэр хоёлаа яг л хоёул оюутны байранд амьдарчсан. Би 4 жил оюутны байранд битэр амьдарсан шүү дээ. Холтой холгүй. Холтой холгүй. Тийм. Тэгэл манай нөхөр чинь нөгөө надаас дүү болохоор надаас 1 жилээр онгот нь нөхрийнхөө дайламдуулж 1 жил оюутны байранд байгаа. Тэгэл хоёулаа оюутны байранд оруулахгүй болонгууд нь хоёулаа байр түрээслээл ингээл явчихсан. Яг л бид нар ер нь л яг л амьдарсан чинь энэ амьдралыг л туулж хүм болсон шүү дээ. Нөгөө нэг шууд баяа хэлийн хөтөвч тань гэхдээ байртай. Тийш ихдээ пак гэдэг байгаа явчихвал бас боломж бол байсаар гэж хэлдэг юм биш тээ. Байлгүй яа Шууд хилцэн штий гинэ тий. Боломж байсаа гэдэг. Ер нь гоё машин унц гоё 91 барьцсан гэдэг гоё яриач л тий. Тэр үед чинь бидний үед чинь тэр үед чинь нөгөө мар байртай залуучууд амар од байсан. Тий штий. Яалтгүй од байсан юм чинь тэр 2000 оны их үед. Тэгээ тэр үед нөгөө Grand Marco чинь 2004 он дөнгөж шинэ үнээр гарч ирж байгаа ёо. Одоо тэр чинь манай нэг чамаг ямар Grand Marco залуу эргүүлжсэн гэд боо юм болох гэдэг гайг байгаа. А тэр хэлэхгүй нөгөө Grand штий гэдэг. Эйгүй сайн мэддэг шүү дээ Марк Хойл. Тэр Марк Хойл Чейзер Мейзер Марк Хойл тэр үед чинь тийм шүү дээ. Тэр чинь ерөөсөө яг л тийм шүү. Хотын яг нөгөө айгүй гоё цэмгэр. Цэмгэр залуучууд бүгд л тэр юм. Марк Хойл Чейзер тэгэл юу юм уу? Тэгэл нэг дөрөв онд Diamond гэдэг машинууд орж ирлээ. Ер нь их олон машинууд орж ирсэн ер нь тэр үед. Тэр үед л их л яг л. Тэгээ яг хідэн Марк Хойлтой залуутай чи яг уулзаад тэгж байгаа заа заа. Нөгөөх маань гэдэг тэр бүтсэй. Тэрийг одоо яг одоо нэр нь мантач чи тэр хэлж хэлж. Зоо юм. Их тийм байхгүй надад. Тэгээ Марк хоёрын аягуулсан санаад суугаагүй машин үзэж санд. Аа хамгийн гоё нэр. Хамгийн суу. Яг дотор байжсэн машин.
Марк хоёрын тэр амын зарил яг хөвтө тийм байсан л гэж ярьж байна. Байлгүй яг хоёр. Тэр үед л машин тийм гоё байсан. Хоёул яг шударгаар ер нь Марк хоёрд бол сууд залуутай бол бууз одоо сууж юм яриаггүй байнг гэж байхгүй зөө. Ядаж ярьсан байна. Байхгүй зөө. Тэр уулаач байхгүй гэдэг. Тэр ярьсан байгаа. Батны ярьсан байгаа. Тэг ярьсан. Ярьж болно шүү дээ. Ярилцж болно шүү дээ. Ярилцаад тэгээ заа заа би хоёдгаа байлаа орлоо гэдээ орсон байхгүй зөө. Тэр хоёудын байны гадаа мод хөргөж өгсөн байгаа нэг чейзэн мэзэр. Батара. Үчи би юу зүгтэй. Айго мого байтер батара ийг. Байсаа яг зөв тий. Адгийн нэгэн коллективоос хөргүүлээд тийш очсон. Аа тий. Яг одоо их одоо их зүгээр. Чи ерөөсөө яг ч буруу татаад юм шүү. Тий. Баа баа. Тий. Чэнсэтэй залуучууд тийгээ коллектив оргуулгандаа солиж гинөө эсвэл нэг хар хар өнгийн чэнсэтэй машинд яваад байна уу тэр. Солиш штэ. Баянган солиш штэ. Аа тийм үү тий. Аа одоо тий. Тэр үуч чинь л од болж илэр штэ. Тийм байна уу тий. Тийм гоо. Тэр ер нь бол яг тэгжсэн яг нэг 2005 6 7 онд бол яг гарч ирж байсан шүү дээ бид нэр яг. You be a hero. You can be a hero. 2005 6 7 онд шүү дээ коллектив баранд ингээд байж байгаа ТВ8 айгуу гарч ирж байдаг. Шинийн толмол гээд яг тэр тиймтэй дайрлж юу? Ста тайрлалт авчихсан. Дайрлдаг юу? Яаж тайрлалт байна? Бид нэг яг нэгний спортын хитээр нэг суужсэн юм. Тэгсэн чинь бөөн гэрэлч идэх болоо нэгэд бас ТВ8 шинийн толмол гээд яг тэр үед нэг балаарад юм. Одоо тэр бол эргээ ингээ харахад хүн ирэх амар том бүдүүлэг зөрчлөө байгаа. Бүдүүлэг тийш. Тэр үед бол ингээ нуугдчих хаа гэж байна. Тэгээд манус нь нэгнийх юм байна шүү дээ надгаа хасчих юм болчих гэдэг. Тэгжиж юу яжсэн? Тий, тий. Бүдүүлэг ер нь бүдүүлэг. Ер нь тэр хэрэг бүдүүлэг чи одоо ч байж байгаа. Ер нь коллектив гэдэг сайн нэг сайхан байсан нэг коллектив. Байж байгаа шүү дээ. Баг биш юм шүү. Ер нь саяны бүдүүлэг үйл чинь байгаа шүү дээ. Тэр нэг юм хүлээж авч байгаа болж байгаа сайн. Коллектив гэдэг барч ястаа нэг үгшгэл тий. Коллективтэй. Тий. Коллективтэй баарын дотор коллективтэй ороод ерөөс ороод ерөөс айгүй коллективтэй ороод зүгээр айгүй хөргөө хоёр хоёроо гэж нэг юм ингээд өчтөг гэсэн тийм үү мэдхгүй шүү дээ заа яа бүүнөр нэг юм коллективтэй гэж тийм коллектив хоёр хоёроо тэгээд заа яа хөдөлгөөн нь ерөөсөө үнц нэг юм байна балер бүжгэлтэй энэ хөдөлгөөн энэ хөдөлгөөн дараа авчихаа гэхгүй юм тийм Энэ отой юу юм? Энэ гахад. Нэг их балиартай ингэж байна. Би гахад энэ отой бүгсний мөнх үгүй гэж бодсон. Яг нэг энэ дунд тавьчихлаа. Дунд нь. Ингэж ч бодоагүй юм тий. Ингэж байгаа юм уу? Микрофон аваа ажиллаа. Гүгүү. Ингэж гэдэг юм уу? Би ойлгохгүй байна л та тий. Гарны байлсаа жоо мурдчихлаа тий. Тий, айгуу тий эвгүй л байл. Тий, ингэ хитгэ доор ингэхэр бүгс болчих гээд тий. Тэгэд мөөмийн түшээд ингэх болсон юм тий. Нэг үүнд ингээ доороос нь өргөх гээд байгаа ч юм шиг тийм ингээ төсгөл ингээ гээд байгаа юм нэг энэ энэ л жоохон буруутай байна. Юу н хэр тийм төшүүлж яваа. Хитэн талаасаа гэж. Хитэн урд хой талаасаа юу? Тийм Марк хоёр чезертэй залууч хэрэг төшчих яваа гэж асуугууд одоо зүг юм бид. Тин тэндээс ер нь онлын хөвд нь шүү дээ. Энэ өргөд энэ олон жилийн өндөрлөс ийг харахад тэндээс жилийн өндөрлөс. Ямар нэгэн контакт харилцаа тогтоогүй хүн бол хөргүүлэхгүй. Хөргүүлэхгүй. Ийм байж шүү дээ. Шүү дээ. Ингэхгүй бол хөргөж өгөхгүй заяа зэрэг марк байж байгаа. Дээ байгаа. Ингээгүй л хөргөж өгч дээ. Мэдгүй ээ. Наваа гэсэн юм байх. Цаана ихтэй нэг нөгөө оюутан байх нэг үнтэй байгаа шүү дээ. Хүлээгээд байгаа шүү дээ. Тэгж болохгүй шүү дээ. Тийм ч тийм. Тийм байлэр юм болохгүй шүү дээ. Зүгээр чимээгүй хөргүүлчихээд Саавал хөргүүлээ. Нөгөө нэг чи нөгөө ижил хүүстэн гэдэг хүнд хэлсэн үг хэлээгүй юу гэж бас нэг асуулт асуу гэдэг чи. Чи яг тийм асуулт асууж лээ шүү дээ. Гүн гэхдээ би сайн зүгээр тийг хэлдэг үгүй гэдэг байгаад тийм дээ тэр асуулт. Чи гэдэг үгүй гэвэл буруу. Машин хэлсэн юм чи тийм. Машин хэлсэн. Чи зүй зүй зохоогоогүй гэж байгаа сая такси гэж хэлэх бол болох байсан ч юм. Тэгэ чи тийм боломж байсан. Тэгэхээр тэр үед бат такси байсан шүү дээ Монгол ус. Тийм тэр үед. Зөндөө марк хоёр хөргөлдөг. Тэгэ чи тэгэ дандаа марк хоёр чи тэр үед марк хоёр чизэр таксинд явдггүй байсан. За. Түү бүс түү үнэ шүү дээ. Тэгэхээр ерөөсөө одоо нэгэнт ингэ цайрцсан юм чи дугаар нь хэлчих шүү. Машин гэдэг нь заац тэр чинь нэг их хилцсэн. Тэр тэрэд гэдэг хилцдэг гэсэн уу байё гэдэг хилцдэг гэсэн. Оо байя 33 утлаар сэтгэв. Тэгтийн нэрэ тоглоомгүй яг зүрхэд ингээд тайцлагсаар гарч байгаа дөнгөж гарч иж байгаа охтууд зам ингээд миний зүгээр харж байгаа ингээд яг эхлээл ингээд бүжгчнээс эхэлдэг шүү дээ. Бүжгчнээс эхлээл тэгэл ингээд дүрэн тодрол ингээд уршигаа гараал улам туслах байжснаа хойд туслах гэсэн гол дүр мөр тоглоал эхэлдэг аншуул өдр. Тэг анхаар төртөд эхлэнгүүд Озан гэдэг тайз дэлгэцэн дээр гом хүн чинь олон анхаарал байгаа юм хэвчтэй сайхан хүн чинь юу авч эхэлнэ зү? Хандалт.
Тэг тэрэнд яаж респонд хийжсэн бэ гэдэг таахгүй. Яаж хариу өгсөн бэ? Мессеж утсанд бол мессежүүд ирж шин танилцсан. Утсанд ирнэ. Тэг ер нь залгаж малгддаг гэсэн айгуу сайн хаанаас дугаар авчдаг гэсэн юм. Дугаар чи боёхоос авлаач гэдэг юм уу? Тийм тийм. Айгуу чууд тэгдэг гэсэн шүү. Айгуу тийм. Маста маста ахнар махнаа хүртэл айгуу сайн залгддаг гэсэн шүү. Би нөгөө нэг кино биш нэг шинэ жилийн халтуур бид нар айгуу хийдэг гэсэн. Одоо нэг байгуулгын шинэ жилээр нэг удаа нэг байгуулгын шинэ жилдээ нэг ганди авш бид нар нэг дөрөв хүнийг оюутныг явуулахгүй юу? Тэгээд очиод хөөрхөн хөтлөөд юм уу цохион байгуулад ирэгээд. Тэгээ явуулсан чи бид нэг юм хитүүд маягийн юм хийгээд нөгөө хөгжөө тоглоом гаргаж тоглохгүй юу? Гарч ирэнгүүтээ дүв буудлаа үхцэн гэдэг дандаа юм үхцэн амар шарил мэлт амар тийм тоглоод нөгөө театрынхаа үеэрээ гэсэн амар ноорхоо дээл мэлтээр тэгээ фөөгдөө гарч ирсэн шүү нэрээ. Амар мангар. Шинэ жил дээр тий. Шинэ жил дээр тий. Анаа ч ихтэй чи жоохон юунд дэлж галтцсан юм шүү. Юунд дэл. Сар дээр л галтцсан юм шүү. Наа ч 10 сарын 30-нд хэлсэн. Тэгээ айгүй мангар тийм юм хийжсэн. Тэгээд тэгээ ер нь яг уу тэгээд тэр шинэ жил мэл дээр очиж исэн хүмүүс ялгаа шүү дээ. Бас яриад байна уу ингээл багшаас чинь баг утсах гээд байна уу тий тэгж мэгэл аа яасан та гэдэг. Бид завтай л хоол идэх боломж байна уу мэнэ гэл тэгээд ярина шүү. Тэгээд би завгүй байна гэл. Нэг чудаа хоол идэж байгаа гэж одоо хэлчих юм тий. Аа идчихсэн. Гэтэе нөгөө шууд тэгж уцаар ирсэн үнтэй идэхгүй шүү дээ. Тийм тий тий мэдрэл муутай. Уцаар гот нь заа тэгээд аа үгүй юм аа шүү. Тий одоо тий одоо бол бас яг одоо хаял идчихсэн. Манай их нэр нөгөө чиг сэтгүүлч ажиллаж байгаа тэр үнцэн орой мэдэн үнцэн хөтлөгч болоод тэгээ үнцэн хөтлөгч болоод ингээд нөгөө эфир ингээд гараад ихлэнгүүт яг ингээд гараад ихлэн манай их нэр уцруу янз янз явц залгаж ийсэн. Тэгээ ингээд битэр ингээд лагдар чинь хамт хийж хагаад жүжигчэн тэр ахнаа би ч хамт дурчлаа яах уу гэж хөтл залгаж ийсэн. Тэгээ би тийм сонсогч инэттэл гэдэг юм лээ. Тэгээ аа засаг. Тэгээ угаасаа их нэртэй итгэл юм асуудал байгаа юм чинь тийм илүүдд асуудал үүсгэж таа нөхөр яаж хүлээж авдаг гэсэн. Манай нөхөр чи өөрөө бас нөгөө найрлагч хүчний анги төгссөн. Тэгээд бас юу л да. Охтод цацагдсан ч юу? Үгүй үгүй. Яг айлхан болохоор чи юу нэг айлхан золдонтой хүмүүс минь их сайн ойлгодог гэдэг ааш. Яг айлхан жүжигч байх юм юу? Гэтэ нөгөө жүжигчнэр ажилддаг шүү дээ. Манай хүмүүс өөрөө бизнес хийдэг. Аа. Ерөөс 4 дугаар курсэд төгсөөл өөрөө бизнес хийсэн. Тэгээд одоо ч хүртэл надад тийм эссэн дээ тэгэл ирдэг шүү дээ. Одоо ингээд таалагддаг бай. Ингээд янз янз ингээд Facebook чат мата зөндөө л очиж шүү дээ. Тэр тэр мөрөн дээр одоо нэг битэр чин тоогоо билсэн шүү дээ. Танаа нөгөө нөхөр зүгээр яг тийм мессеж ирүүлчих яах вэ? Харин жоохон гайхалтай. Гайхах уу? Чи одоо олон телевизчүүд яаж байгаа юм гээд шууд хөөдөө. Чи тэгэн шүү дээ. Юм уу чи химбэмэн бэ гэж бацчих. Оо, та чи бацчих гэж байна. Шүний авах. Шүн ингээд нөхөр тойрч унтчих. Нөхрөө чи ууцд дугаржээ. Аа. Тэсн чин Селесер гэдэг дугаараас одоо уулзъя гэж шүний хоёр телевиз чи. Селесер. Тий, Селесер. Мужаач ус яах. Сандыг гэж ус яах. Тийм дугаараас одоо уулзъя хаана вэ гэд бичвэл тэрийг яаж хүлээж авах. Яг нойл янзлах гэдэг байхгүй юу? Манай оо энэ юу юм гэж асуух уу? Үгүй асуухгүй шүү. Яг бол эн чин бид юу юм шүү. Тэр чин Селесер мэлсч манай орч өөрө барилгын компанид амжилт төрүүл нэг асуух уу. Тэшүүд өөрөө залган л та. Өөрөө утсан залган. Аваад өөрөө шүү залган шүү. Тэгж яваа тэгж яваа бацах юм чи хүний хүн хүн хүү бацлахгүй байх хэрэгтэй. Бацхан дээр бацна шүү. Үгүй энэ аав. Хүшүүд дээрээс чи нэг боддоо. Хүй орон зай үлдээ гэдэг. Хүй орон зай гэдэг юм байна юу ер нь? Байлгүй байдیں۔ Тус тустай машинтай явахтаар цаон цагаа ихий юм. Цаг гоо яваад. Хүй орон зай гэдэг чинь тус тустай машинаа барайхаар айгу өөрийн гэсэн орон зай үсчдэг шүү дээ. Тэгээд тэрэн дээрээ тэгэл. Тэр танаа нөхөр төс ганц байгаа шаансан хойхон орон зай машин дотор байна. Машин тал байна тий. Гэртээ байхгүй шүү дээ. Машин бол дуус. Дуусан. Зайл юм шүү дээ. Шингүүд уус надад надгүй уус октод нь байгаа шүү дээ. Тэгэл бац. Тэгээд чамруу оо за баярлаа. Чамруу чи ихтэй айгу муухай байгаа тоххой. Нөхөргөө чамруугүй шүү дээ. Чамруу ягаад хүн яцаг. Чамруугд хүмүүс бичгээр болоод идэг. За яг тэнд бичиж чи ойлголт чи бичиж юм шүү дээ. Бичиж юм шүү дээ. Тэр хүн чи хүн юм байгаас бас. Тэр хүн таалагдж болноос дохон таалагдж болноос. Тэр хүн дээр болохгүй шүү дээ. Юу гэж тийм болчих. Юу ч одоо тийм шүү дээ. Тэр хүн таалагдчихгүй тийм гачин царай болох юм байшгүй. Үгүй шүү дээ. Мараа нөхөр чи айгүй өргөн залуу шүү дээ. Тэр чи охтууд хараад таална. Тэр тааллаа гэд тэгээд улаан цаа манаа тэгтээ бичихгүй байхаа отхож үжиг чи ни нөхөр өст атгүй амар байгаа. Алах байгаа гэж төчихгүй байгаа. Яа. Энэ өст. Яг энэ бол наач юм аа тоглосон. Наач зур яг өстж байгаа зэрэг зур яг нөгөө зур парло зур шууд. Тийм ээ. Нөхөр болдгоо газар хойх орон зай газар машин туулж хэлж байгаа юм шүү дээ. Тэгэж шүү. Тэгээд гэрэтэрэнгүүт чи 3-3 охин ингээд тэдний талаас нь ингээд зөвгдөл ингэж юм ингээд ориллол ингээд ингэж хэрсэн. Сори нойл орчод ирээ та гэдэг. Хойх орон зай. Ингээд яг манай нөхөр нойлд амар уддаг байхгүй юу? Хүү би тэгэдэг. Би тэгээд заримдаа нөгөө алах болчихдаг байхгүй юу? Тэгээ би залгаад тацгүй эргэн ганслмаа ямар муха удаа нойл бидсэн чинь яг цаа хайраа би нэг жоохон нойл жоохон 50 суулдаг. Гүр юм заримдаа бас тэгдэг шүү дээ. Тэгээ гүн нэгдэггүй. Наач чи. Наач бол
Наа чи бол амар том. Энэ амар муухай биш ээ. Зүгээр яг заримдаа би зүг тоглоом хийдэг. Гэтэ ер нь ямар муухай зүгтээ үлэж авдаг. Гүү гүү. Би ээ баачид тусаа баахгүй юм шиг байна. Биш биш аргаа ороод нойл цуугаад чи ингээд хуйх ороо. За аргаа яриад бадна. За аргаар барна гэж юу авах те. Зүгээр тэр чин яг зүгээр амар гэхдээ мэдгүй эртөөмс тийж удаан байдсан. Би үтгэж нэг нойлд амар удаан суудаг байхгүй. Амар удаан суугаад. Аа тий чи яриад хуйх ороо цагт хэрэгтэй. Чи яаж хуй орж байгаа юм бэ? Гэрлэн бүрхүүлэн үүсэж байна. Гэрлэн бүрхүүлэн яг муужаан тагаа бичиж байгаа байхгүй чи ингээд. Өнөөдөр 2 цагаасаа гэж бичиж байгаа байхгүй. Угаасаа доор яж 230 сууж байгаа шүү дээ. За тэр нь чи юм бэ? За тэр нь чи юм бэ? Гэтэл юу нээр амар удаа судаг. Аа тий, тэр чи хуйх орно. Би таахад ингээд хүй чи юу хийж өгчихөө чи яач вэ? Гүү гүү тэр яг. Гүү энэ тий. Ноол цусны хөдлөө бүр ухал ахсаар байна. Тэр нэг баа. Яг тэр нэг гарч байгаа тэр нэг бор юм чи. Айгуу тайван гэж удаанаар маш баабагаар гарахгүй болдгоо байхгүй да. Чи бол хурдан уу? Би ч амар хурдан ороод гартаг шүү дээ. Би та нарт үгүйс хувийн оронцоо байхгүй шүү дээ. Бид чи хувийн оронцоо гэж хэлээд байгаа байхгүй шүү дээ. Гүү шүү дээ. Би ер нь юу яа гэдэг би чи 0 гэрчж амар ууддаг те. 0 бас таавраас суун. За ер нь 30 юм суудаг ахаа хүмүүс. Тэгэд угаасаа тэгэл бүгд шабрантаа. Нөгөө тийм чи буруу гэж. 1 0 таа байхад миний гоо аавсаа өмнө ороо мороо гэх тиймэрх асуудал гардаг байсан л да зохицуул да. Одоо нөгөө 2 0 таа болсон одоо гайх юм байна те. Гэ байцаггүй нэг 2001 гэрэл нэмэгцээ. Тийм. Митик автос нэмдэт 0. Биш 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 гэртээ зүгээр 0 л. Яг 0 аа. Гэртээ эко нод авах гэсэн. Яахгүй болохгүй гэсэн. Би эко нод авах гэж байгаад амгалаа. Тэр томроо. Тэр чинь нэг байцсандаа биш зүгээр эко нод авах гэж чи. Гэтэл тэр чинь эко 0 авах гэдэг чинь бас л юм уу шүү дээ. Тийм ээ. Танах хутаг нэг 0 таа юу? Манах ч үгүй шүү дээ. А 3 4 юм байна. Манах ч 3 нэлтэр шүү дээ. Тэгвэл тэр хүн ядаж өөрөө тэр 0 таадаг шүү. Өөрөө тэр чинь идэлдэх үү? Тайм байлгаж болдго юм уу? Тайм байлгаж ганц цаг суулгаж болдго юм уу? Болохгүй ээ тэгэл. Би болдго юм аа. Мэдхгүй тэгэл ингэж цаанаас болж юм шүү. Яг энэ асуудлаа бүр тусгаас урьдлах хэмээр санагдчихлаа. Тийм. Яг өөрс чинь орон зай байна уу? Энэ орон зай яг хаана идэлдэг вэ? Таны хамгийн комфорт зон чинь хаана вэ гэж асуумаар санагдчихлаа. Тэнийг явуулчих уу? Алигч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлбарч таны төлөө үргэлж бэлэн харин та билүү. Гэхдээ наа чинь бол дарамт хүмүүс шүү. Нэг төрлийн дарамт. Тоглосон юм а. Тийм амир нь. Хоёр удаа ямар амир зүртэг хүлээж авдаг юм. Гүү гүү. Ямар амир зүртэг. Өө бүр хүмүүсгөө зангиж ирээд юм. Эрчүүдийнхээ энэ хувийн орон зай. Бэлгийн дарамтыг бас ингэж хамгаалах гэж нэг юм хийж байгаа шүү. Ямар сүртэй. Намаг энэ кино, бэн кино дээр амар хүлцэнгүү байхгүй юу? Аймаг хүлцэнгүү дүр тоглодог байхгүй юу? Ер нь хүлцэнгүү ч явахтаа ер нь ингээд амар төвчөртэй, ер нь аяга ухаантай эмэгтэй дүрлэлтэй. Тэгэл одоо ингээд хүмүүс намаг эсвэл отгоо юм, эсвэл отгооч тэнийг юм биш үстэ. Эсвэл нэрэстэй, эсвэл алаачтай наадхаа учирлыг алаач гэж ингээд дээд байхгүй юу? Амар тийм тэгж бичиж орж идэг. Тэг би бүр нэг удаа бүтгэсэн. Амьдралдаа ирсэн бол бүр аль хэдийн алдсан шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Энд чи кино шүү дээ гэдээ би бүр тэглээ бүр. Амьдралдаа дуусан юм шиг. Гэхдээ одоо тэгэж бүр бичлээ. Гэхдээ үнэхээр айгүй гэлцүү байгаад байгаа юм байна укгүй. Кино шүү дээ чи. Тийм ээ кино биш. Яг амьдрал дээр ганс хэлм. Нөгөө ганс хэлм тийм үйлдэл гаргалаа. Яг хэдгүүр ээ тийм үгүй. Үгүй яг хэдгүүр анги дээр ганс хэлм юу хөөгдөхгүй байх ганс хэлм юу хөөгдөхгүй гэдэг. Яг хэдгүүр анги дээр тэр нь үхэхгүй ганс хэлм юм. Яг тэр нь хэлдэж. Кино хэд ангитэй вэ одоо энэ кино? 20 ангитэй. 20 ангитэй. За ганс хэлм чи хэдэр ангитэй мэддэг юм? Энэ кино ч одоо энэ анги чинь болох нь 1-р анги дээр ихчтэй мэддэгдээд 4-р ангиасаа би мэддэг байхгүй юу? Би өөрөө мэддэг. А за тэгвэл тэр 4-р анги дээр шууд үхчихгүй юм. Тэр ингэн. Хөр урах уу? Ингэдэг байх шүү. 4-р анги чи өөрөө 1 цагийн кино байхгүй юу? Тэг би болохоор зэрэг 4-р ангийнхаа сүүлэр сүүлийн одоо 57-8 минутын дээр мэддэг байхгүй юу? За тэгвэл бичих гэсэн. Тэгээ 5-р анги дээр ингэдэг. 5-р анги дээр нүхтэйгээ уулздгийг. 5-р анги дээр нүхтэйгээ уулзаад юу гэсэн эхний нэг 20 секунд дээр л дуусгандаа. Дуусгандаа. Дуусгана гэж. Зөв дуусгана гэж. Би ч бас гайгүй маань. Би ч 4-р ангийн дээр 58 дээр мэддэг гэсэн шүү дээ. 2 минут бичих гарахаас өөр дуусчих болов. Гэвь тэр чинь гэдэгт нөхртөө уулзахгүй байгаа шүү дээ. Уулзах заяа үе гэж байна. Яг дөнгөж уулзаад 20 секунд дотор л дуусна. Дуусна гэдэг нь яг нэг гартаа барьсанаар юм уу эсвэл буу авахчих ч юм уу яах гэдэг вэ? Мэдгүй юу. Ер нь л тэгэл мэдгүй. Ямар нэг аргаар л тэгэл дуусна. Тэгээд хэмэр байх. Яаж гэдэг нь дуусна. Тэр коосон. Тийм ээ. Гэвч би чи бол үнэхээр азгүй юм байна. Би ямар байлаар ч тоглож Яг байж байна. Тав тоо нэг дээр. Кино ахад 15 анги хийхгүй биш үү?
цаашаа дуусахгүй ихдэггүй. Үзэгчид нөгөө нэг өмнө нь бас хэд он 93 өмнө хатхан дунглаг ороход үзэгчид хатхан дунглагийг тэр дүрээр нь хүлээж аваад хараагаад гээд ингээд хүлээдэд байсан гэсэн. Тэгэхээр тэр кино ингээд үнэхээр хүмүүст амар нөлөөлөд байсан гэж хараад байна. Тэгэхээр сайн бүтээл болсон байна. Тийм амар хурсан. Одоо болохоор зэрэг ингээд одоо намаг ингээд миний хэсгүүдээр амар хөвөлсөн гэл те айгүй хөвөлс. Уус айгүй хүндэлтэй. Тэр чинь нөгөө зүршин ус гарч байгаа. Одоо бидний яг энэ ойлалт, бидний энэ ярьж байгаа энэ бүгд чинь миний тархиар гарч байгаа шүү дээ. Энэ тарх маань хязээш хүн юм ээ. Энэ оо жүжгээ худлаа жүжглээд байна даа гэж бодохгүй. Бүгд дандаа үнэнгээр явдаг учраас миний надаас гарч байгаа тэр бүхэн юмд л надаас яг үнэнгээрээ гарч байгаа учраас тэр маань илүү жүжигтэйс мэс илүү хүрээд гамтлал гэж бодчих. Гэхдээ кино гэдэг кино гэдгийг бас хэлэхтэй. Энэ бол кино шоу гэж. Хилдэг хүмүүс манайхан аюулчлаар энэ кино шоу гэж хэлсэн ч гэсэн манайхан яг тэр их гэж ойлгож хүлээж авахгүй байна. Одоо энэ кино. Тэр за тэрийн юунда байна? Тэр асуудал юунда байна? Хөгжилтэй байна уу? Үгүй хөгжилтэй биш. Энэ бол юунда байна гэж би бодсон л да бас тодорхой юмж бид нар бодсон л да. Энэ ерөөсөө нийгэмд өөрийн хардлт нууц амраг маш их байна. Өөрөө маш их. Одоо над руу маш олон юм хөтөчд бэсэл бичиж байгаа хүмүүс. Отгоо хичээ ингээд яг таны амьдралыг надад ингээд тулаад явчихна. Одоо надад энэ сэтгэл зүг ингээд та яаж давн туулсан бэ? Надаа би яг энэ амьдрал надад бүр айгүй олон хүмүүс юм бичсэн. Тэгээд би бараг сэтгэлзүүч орчиж байгаа даа тийм. Тийм, яварк тийх гээд байгаа хөөе. Тэгээд би тийч яварк хэлэх юм байна шүү. Эх чинь бол дав тулахгүй, эх чинь шууд татварга тийм. Байхгүй, байхгүй байгаа. Цааш нэгч наа гэж таарч байгаа. Яг үндэ амар олон эмгтээчүүдэд яг ийм үйлдэл очсон байна. Одоо ингээл би чинь зүгээр хальт пост бичгэл нүг энэ тандалт нь яагаад мэдгэт нэхэр зүгээр нэг жижигхэн киноны тухай пост явах бол бүр амар хурдаг байх хүмүүс бүр гэдэм юм гараа. Тэгээд коммент нь үртэл амар орж ирдэг. Би бүр сүлд кино тусгаад нэг охинлоо залгасан байхгүй. Тэгээ нэг уцаахгүй байгаа зэрэггүй юм хацуух гад. Тэр нь би мессежчгүй эрэхийн сүдрийн төгсгөлийн ангийг бичиж хэлж ийг миний дэгээс уцаа авдагч. Надад амар хурдан байна гэж. Яг тийм төгсгөлний яд ингээд орж ирсэн байхгүй. Тэгэхээр энэ кино өөрөө амар хурсан байгаа байхгүй. Тэгэхээр өөрөө нийгэмд энэ нууц амраг өөрөө газар авсан байна. Амар одоо ингээд араар тавилт. Тэ? Маш их байна. Одоо олны танил урлагийнх нэг л гэж яриад тэгээд төгсөл бид нар яг нүдэн дээр ил байдаг л болохоос ш. Яг үндэ энгийн амьдрал дээр өстө маш их байна л чинь. Одоо бичиж байгаа хүмүүс нь ч хүртэл амар. Тэгэхээр энэ хүмүүст өөрсдөд нь сэтгэлзүуд нь энэ очсон, энэ мэдрэлийн мэдрэмжийг авсан хүмүүс л амар их гүн үнцээ өврээд байгаа хгүй. За юу вэ? Залуучуудтай хандж ирэхэд эхнэрээ хүндлэрээ л гэж хэлээ да одоо өөр юу гэв. Энэ нөгөө отоо хоолооч юм байгаа учраас энэ нөгөө манай витафитийн шар сууны ундаа гэдэг нөгөө шар суу үү тэ тэрийг чавхтаа гаргасан. Тэгээд энд нөгөө төмөр цайр, селен яод гэдэг эрдэсээр баялаг. Ер нь бол дөрний нэг нэггийг уухад өдөрт эрдэсийг авахынхаа дөрний нэгийг авчихна гэсэн. Тэгэхээр нөгөө хоолоо юу байгаа учраас бас уугаад яваарай. Энэ бүх юм байдаг шүү дээ. Тэр нь way way was pretended. Шар сууч угаасаа хүний бид хамгийн сайн байдаг гэнэ. Монголын ямар уламжлал юм лээ тий. Тэр тэрэн дээр чамд ямагуудыг Монголд өдөрсөн юм гоё юм бас уучлаж байгаа. Баярлалаа. Уура уура. Шууд нүүгээ авч гараад. Шууд рекламад ч гутлаасан. Түр нөгөө нэг ярьсан шүү дээ. Тэр нөгөө эрвэхэн сүдрийн дүр маань нэг тийм ухаантай амар төвчөртэй эмхтэн дүрээ гэдэг нэг гисэн шүү дээ. Яг ингэсэн нь юу гэсэн үг юм? Тэр нэг тийм дүрээ гэдэг. Тэр надаас шал өөр дүрэл гэсэн үг юм шүү дээ. Надаас өөр юм шиг мөртлөө. Бид надаас өөр. Угаас шал өөр. Би бол угаас хүмүүс би ч угаас кинон дээр одоо намайг зарим ихний дөнгөж гараад гэлэхэд отгоод тест энэ дүр зөхгүй байна аа ингэдэг хөр гоё ингэдэг юм инээдэг дүр нь гоё гэхэл ингэдэг тох. Би жишээ юм чи янз бүрийн төр төр тох. Тэ шүү дээ. Аа тэгээ дандаа миний дандаа ийм дүр байгаа юм. Аа ингэдэг юм хөчлөлтэй дандаа ийм. Одоо энэ бол дандаа ерөөсө тийм биш хөчлөлтэй биш дандаа ийм татгшоогоо доошоогоо ингэ ингэсэн ингэ амар ойлсон, ойнтсон юм хатуужилтай юм юм их тий. Гэхдээ миний яг амьдралаас бол айгүй өөр. Би чи өөр амьдрал дээр амар юм тийм nice оо мой юм чөлөөтэй юмгээд амар хамаагүй юу ярьчдаг бодсон санаа ярьчдаг. Энэ бол айгүй тийм өөр хүн. Энийг гарах гэж надад амар хэцүүсэн. 9 сард энэ надад киноны санал ирсэн. Цохолтой танилцсан. Тэгээд 3 сар зураг авсан. 3 сар зураг ихсэн. Гэхдээ чин энэ хугацаанд амар их туршлага одоо айгүй хөрвүүлж тоглох гэж айгүй. Чи ингээд ийм кинонд юу санал ихэр салыг хүлээж авах та ер нь шууд энэ яг миний дүр мөн байна гэж шууд авсан аа. Үгүй. Эсвэл би тоглохгүй. Бас надад амар надаас би сохиолын уншч үзье ингээд ингээд гол дүр ингээд амар юм драм зарам зурагтай кино угаас амар юм дүр гэж надад хэлж байгаа хгүй болсон. Тэгээ би сохиолын уншъя гэд. Тэгний 7 анги үзсэн чинь амар хүнд өс.
Тэгсэн чил би нөгөө ингээд жүжигчдийг надад хэлж байгаа шүү дээ. Тэрэн дээр энэ ингээд ингээд. Тэнгүүд нөгөө та нар ингээд цавал могол уншингууд нөгөө төрн тэр хүний нөгөө дүрэн ч юм ингээд бодогдож уншигддаггүй. Одоо чи ингээд бата чи тэр юмсэн чи ингээд ингээд одоо би чамаад чи миний нөхөр гэж бодсон чи миний нүдэнд ингээд харагдаад цавалыг уншингууд яг ингээд бүх хүмүүс ингээд одоо ихмээ жавхаа гэж ингээд бүгд орж ирж байгаа байхгүй. Одоо чи миний нөхөр төлөөр зэрэг бол гэл те очрол гэл тэр хүмүүс ингээд нөгөө дүрэнгөө уншингууд тэр хүмүүс дүр орж ирээд байгаа байхгүй. Тэсэн чи миний дүрөөс орж ирэхгүй гэсэн манай нөхөрт. Маа нөхч өөр нарилж ангиш тэ. Тэсэн чи ингээд цахиалгын уншигт чиний дүр л ерөөсөө надад ерөөсөө чиний дүр буугдахгүй байгаад байна гэд надад тэгчихсэн. Тэг би чи яагаад намайг ингэж байгаа юм бэ? Би ингэж чадна шүү дээ гэсэн чи. Гүүгүй хайраа би мэдчихэж байгаа чадна гэдэг чи мэдчихэв. Гэхдээ чамаас бүр амар өөр төр байна гэдэг чисэн хаа. Тэг ер нь бол айгүй. Тэг мэдчихсэн нүгэр мэдчихэж байгаа л та. Хий, хий, удлаад өрөө. Манай хүн бол ийм юм биш. Мэдээд амар гадна юм шиг удлаад өгөө. Хадгаар гээд л ачаа. Хизээч хор өрөхгүй дүр ингэж мэдчихсэн байсан байх гэдэг чи. Тэг ер нь бол тийм. Гэхдээ одоо ингэ наадалтай ингэ л яг ингээл алнаа хэвээр байхгүй болгоно гэж байгаа юм шиг мэт л мэдгүй амьдрал дээр цагаат болоход ирэхэд мэдгүй яг юу ч дуурахгүй баран ингээд аалгаа ингээд таг хаагч ч юм уу тийм тохиолдол байж магадгүй гэж би боддог шв. Наадалтаа яг ийм ил цагаа ийм аамар ийм ингээд ийм ам дээр ийм хүмүүс яг цагаат болоход ирэхэд тэрийг баран ингээд мэдгүй гүн шарахтай юм байна. Аамар хэцүү байж магад баран ингээд мэдгүй амар хүндрэх байх гэж би боддог. За за нэг юу би нөгөө миний дүрэс өөр мөр нэтрэг гэдгсэн шүү дээ. Тэрнэрээс улбалаад асуух гэдэг нь амьдрал дээр хатгаар нь хэр агрессив бэ? Агрессив гэдэг нь хэр ингээд юмыг тулгаж шаардаж хэл гэдэг бай. Одоо жишээ нь захирагдаж юу? Захирагдаа. Шалаагаа гэж хэлээ үстэ. Яаж? Захирагдаа биш ингээд яг юмыг яг өөрийнхөө хүснэр хэлхийг л хэлж байгаа. Тэрээс энийг яг энэ чинь энэ үртэл угаатаа гэсэн. Хүн ингэж ууж бол ингэж ууж бол нэг айн ингээ уучихаа гэж хүлээж авдаг ингээ агрессив гэдэг чинь. Тийм байсан. Амар тийм байсан. Амар ингээд яг ингээ өөрөө бодцсон байгаа. Тэр бодлоос нь өөр болчихсон. Амар тэрэнд стресстэй гэсэн. Амар стресстэй. Яг энэ л ийм л байх хэвээр. Энэ хэмжээнд яг энэ байх хэвээр гэж амар стресстэй гэсэн. Тэгээд тэрийг шууд илэрхийлдэг гэсэн. Амар ингээд чи ямар амар сонь тэнэг юм бэ чи ч удаа. Энийг ингэ хэстэй юм штэ гэдэг амар ийм энэ бол айгу бүдүүлэг байхгүй юу? Амар бүдүүлэг байсан л байгаа байхгүй юу? Одоо бол би бол ягд бол эн чинь бол өвчлөөр нэ за энэ нь ингэсэн байвал зүгээр юм болоо гэж ингэж яг нөгөө залуу зандан ч юм уу тийм насан дээр амар тийм эс одоо ингээд би чинь нөгөө шинэ үедээ бас нөгөө бас нэлээд юун дээр явдаг басан одоо нөгөө үедээгаа ингэж нөгөө удирдах гэдэг шүү дээ ахалтдаг тэгээ нөгөө бүх хүмүүс ингэж зохион байгуулж магаал ингээд залгаж уцдаг тийм юм дээр байдаг байсан тэнгуүт яг бүгдэндээ яг тэгж ханддаг байсан тийм үе байсан баахгүй надад тэгэл манайхач надад ёо нөгөө отгооч ингээд за за ойлгож байна одоо яг надад хурдан хийлдэ одоо яг боо яхах гэдэг байна надад хувцаа хурдан бэлд за манайхаа хурд хурд тайзнар хурдан гар гэдэг юм амар адгуу тэг ингээд юм бисэн тэгэл ингээд шууд ингээд загинч магнаал ингээддаг байсан тийм үе байсан энэ бол айгуу айгуу тухайн үедээ би бүтүлэг байгаа байхгүй амар бүтүлэг шүү дээ одоо бол би бол айлгах тэрийгэ болцсон за манайха тий а одоо болцсон юм шүү дээ за одоо тэг юу өөрчлөгдсөн юм чи ер нь гоо тэрийг ингээд одоо нэг би сая асуулт ярил энийг ингээд ингэж ууцсан байж тээ чи жоох ингэж үлдэх ёстой штэ тэгвэл зүгээр юм биш үү гэж хэлдэг юм уу одоо тий одоо чи ингэж ахгүй юм хуучин болохоо зэрэг хүүшээ эн чин ингэж стот чи яад энийг ингэсэнгүйгүй шууд ингэж царгаад чадцдаг байсан байхгүй юу а одоо болонгууд энийг ингэсэн бол үн зүгээр юм болоо мэдхгүй чи юу гэж бодож чинь гэдэг болсон байхгүй а наач тэгтээ бас юу шүү чи юу гэж бодож чинь мод чи гэдэг чи агрессив байгаад гэж чи байгаад байна шүү байгаад байна сөөрн байгаад байна шүү гэж жоохон айгүй гоё гоёор хэлээд шүү тийм тийм гоёор мөртлөө хэлээд байна цаана хэлээд байгаа байхгүй дуусчихгүй юм тийм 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 бац маяг гэж жоохон бацсаа тийм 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 зам байгаа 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 тэргээ би мэдээ хасдам юу н та хоёр нь хэдэн жил болж байгаа юм 20 жил болж байна. Би нөхрийгөө тийч амар баддаг шүү дээ. Ямар амар муухай шүү дээ. Газ дээр нөхөр болж байгаа хэдэн жил болж байна? Одоо би тэр чинь 20 жил болж байна. 20 жил болж байна тий. Ямар муухай нэмэгдэж өтгөрлөг юм бэ? Гүү ёс. Гүү ёс. Тоонд яг гасан. Гүү тэр нөгөө шүтчлээ. Яад бол бажид бол тийм зам ер нь гайгүй. Надад бол яг тийм зам байсан. Би энэ усыг яг ингэж хэмжээнд байсан. Ингэж хэмжээнд явах гэдэг байхгүй. Байдаг байхгүй. Яг бол би энэ хэмжээ яг ингэ болно гэдгийг мэдчихэж байгаа учраас. Тийм учраас одоо бол би нөгөө тэр агрессив зангаа яаж ингэдэ өөрөө хайсан мэхээр. За энэ хүн ихлээд ингэ тавиад үзчихээ дараагийн удаа өөрөө энэ хүн ингэ тавьчих юм чинь гэдэг болцсон. Тэгсэн чинь надад их амар болцсон. Уг нь тий, тий. Тэг уг нь ихдээ чадахгүй байдаг. Уг нь тий. Гэхдээ ер нь гоо чадна гэдэг. Айгу амар юм билээ. Уг нь амар байхгүй юу? Ингэ хаяа сурчих хэвээр юм билээ шүү дээ. Оо яа. Тэггүй болвол ингэ л юм болгон л оролцоод байвал өөрөө тэрэнд депресдээ, стресдээд байдаг. Тэр гэдэг чинь
сайн. Чи энэ хайч чадахгүй юм л. Чаддаг юм аа. Нэг тийм байгаад. Газ нэг усан дээр дон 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 гэж мессежүүд хаяхгүй юм шүү. Хэдэн жаах юм бэ? Заавал заавал хинбэ юм бэ? Тэ? Тэр араа. Заавал хинбэ. Заач. Аарын муу утч хүний хуй орон зай мөн үү? Мөн шүү дээ. Би нэг утс руу нардгуул шүү дээ. Энэ яаж байгаа? Энэ хинбэ? Хинбэ? Хин яраа гэж ингэж асуув шүү дээ. Хамт тавьж явах тоо. Маш аанда хамт тавьж явах тоо. За. Утсны кодыг нь бол мэдэхгүй. Кодыг мэдэхгүй шүү дээ. А мэднэ. Миний нэг кодыгч мэдэн шүү дээ манай нөхөр. Зүгээр чинийхийг мэддэг болохоор чи өөрөө мэддэг болохоор буцаад чиний мэддэг болсон байна да. Дуучин. Угасаал би чи өөрөө битэр айгүй сонио. Би юм штэ. Битэр нөгөө голомт банкны данс нээх гээд нөгөө юм дээр утсан дээр очисон чинь миний утсны дугаар манай нөхрийн нэр дээр байдаг аахгүй юу? Тэгээ байсан чинь ингээд код мод янз ингээд авах гээд байжсэн чинь над руу тэгсэн штэ. Танаа ингээд тэнийг ингээд бүх голомт чинь ба дансандах бүх ингээд дансны хуулах бүх мэдээл танаа нөхөр төр чинь очноо. Мэл аягаар та зүгүүр үү гэдэг юм би. Мэдгүй яа зүгүүр шүү дээ яасан. Надаа ямар ч асуудалгүй шүү гэсэн чинь. Оо тийм үү. Таны ингээд нэр дээр таны нөхрийн чинь одоо энэ утас. Таны нөхрийн чинь нэр дээр байгаа. Та энэ дээр дэ зүгүүр үү гэдээ надад амар тэгжсэн хэрэг. Тийм би надад ямар ч асуудал би зүгээр гэсэн чинь ингээд амар гайхчихсан. Яг л битэр ерөөсөл юм нээлттэй бүх юм нээлттэй. Одоо хамаг юм нээлттэй. Тийм учраас нөгөө би аюугай нээлттэй мэрэ. Тий. Одоо үгүйс би ингээд 3 минут ч юм нөхөртөө нэг муудан гот би нэг тэр дотроо эвлэхгүй л би ингээд байж чаддаг байхгүй юм даа. Тэгэл би тэр айгуур дээр эвлэрчтэй. Айгуур ингээд алхачихсан чинь хажуу нэг гоё охин өнгөрлөө шүү дээ. Айгуур нээлттэй юм чинь ингээд гоё ингээд хараад байгаа ямар гоё охин бай гэдэг нь гоё нээлттэй байгаа нээлттэй л юм. Тэгээ нээлттэй шүү дээ. Тэгээ манай яасан миний ари ямар зүйлс өрхий хардیں۔ ингээд тэгвэл гөгөө айгуур содон шар үстэй юм болгоно гэдэг үү. За гоё харагдтай гэдэг өнгөч шулахгүй юу? Болно шүү дээ. Би тэгдэг шүү дээ. Өнгөрдөг шүү дээ. Харагдтай өнгөрдөг шүү дээ. Чи ч би яа юм уу байлаа. Яхчгүй яг харуулна биз? Юугаа? Хажуугаар явж байгаа харуулна. Харуулна шүү дээ. Харин шүү дээ. Таахгүй шүү. Гэтэ улаан цагийн хүзүү гоёд бол харах бол уурлна биз тээ. Гэтэ эргэтэй хүмүүс чинь ингэдэг гэсэн чинь эмэгтэй хүмүүс чинь зүгээр ингэж хараад болчдаг гэж байгаа юм. Зүгээр ингэж л болчдаг гэж байна шүү дээ. Эргэтэй хүмүүс чинь бүр ингэж гүйл гэж бүр ингэж гарч байгаа дарэд тийм л шүү дээ. Цаа. Энэ хоёр мэдрэмж чинь өөрөө байхгүй биш үү? Барьд тийм биш үү? Чи барьд юм байна тээ. Гэхдээ ер нь барьдгүй биш үү? Ханаас. Чи барьд юм байна тээ. Би барьдаг биш үү? Зүгээр л ингэ байж улаан цай хажууд ингэ байж хүн ингэ толгойн улаан цай ингэ хөдөлгөр чинь ойлгомжтой. Гүү гүү. Яг юуны хувьд бол ганц хилэн бол одоо бол мэрэгчсэн бах уу? Ганц бол ингэ л харж байгаа юм ингээд. Толгойд толгойд хөдөлгөхгүй. Тэр чинь 20 жил дуршсан тэргээс урна шүү дээ. Аанх ингэдэг байсан байгаа сүулт ингэ 20 жил дуртаг юм. Миний нөхөр яах вэ? Өөр юм яах вэ? Намаг одоо бүр амар сонио. Энэ нэвтрүүлэг чи өнөөдөр. Ийм хэрэгтэйчүүдийн эхийг хамгаалах өдрийн үрд өдөр зориулсан. Нэвтрүүлэг юм уу? Тэгээ отхоо ганц хилмийн урилгаар. Хүсэлтээр отхоог оруулж их нэгтмийн ер нь ойлгуулаач ээ. Ойлгуулаач ээ гэдэг хүсэлтээр энэ зүйлийг бид хийж гин. Чи юм ойлгож байна уу? Бид тэ нөхрөө ангицтай дарамтлаж маруулдаггүй шүү. Харамстаа хөөрхөн шүү. Тэгээ айгүй муухай яг дарамтлаж байна. Одоо нөгөө ард зүүн намайг одоо нөгөө отхоош нөгөө нөхрийгөө дарамтлаж ямар байлаар шулмын хөөхөн бэ гэд бодчих өгтэй. Киноны дүрээс шал өөр. Киноны дүр шал өөр. Тэгээ шулм байсан биз дээ. Тэгээ эргүү гар байсан юм биш дээ гэж. Гэхдээ ер нь бол чамаас бол яг юм дарамт бол үнэт чи. Ямар муухай. Үнэт чи үнэт чи. Үнэт чи. Яаж үнэрлдэй? Тэг ил тустаа үнэр өгд юм уу? Дарамт юу? Базааны үнэр бол байна. Ахна чи гэхдээ нэг юм байна. Чүний бацаа байсан байхгүй. Гэхдээ ийм байхгүй бачаа. Ямар ч эмхтэн хүн нөхртөө базуулахгүй эхнэртэй базуулахгүй эмхтэн хүн эрэгтэй хүн гэж баг ховор энэ чинь базах базахтай биш хаа тохот
хүндлэл аваад байгаа хгүй цаатал. Би энийг хайрлаж байгаа, хүндэлж байгаа. Тэрнээс би энийг өнөөдөр ингээд нүхрийг би бацдан, би амар штэ, би нүхрийг ингээд энэ амар тэнэг штэ. Ир хүний ноён нуруу. Би өнөөдөр Питер яг энэ дээр яг амар ярьдаг хгүй. Би одоо өнөөдөр олли танилх хүн болоо гэд Питер ингээд айлд оронгууд намайг төрүүлсэн шүүд. Хөө жүччээ отго дээрсөө гэд манаа нүхр тэн дээр шалаар хайждаг хгүй. Тэгүд би уучлаарай ээ энэ манаа нүхр шүү. Манаа нүхр нь манаа дээрсөө гараа гэдэг. Би 1000 нэр хүндтэй лаг дуучин байлаа байлаа жүччин байлаа байлаа гэсэн ч гэртээ бол би яг л гэрээ эцэгтэй би яг л юм нөхрийнхөө доор байна. Манай нөхөр надаас тийм яг бизнесээгээ явж байгаа юм л дээ. Тэгтээ тэр чинь нэр хүндийнхээ хувьд те яаж ч утсан биш ингээл олли тайлж байна л гээл. Үрхийн тэр хүн чинь би мэдээч хөдөлгөхгүй яадаг юм бэ. Тэр чинь өнөөдөр дөрвийн дөрөв хүүхдээ гаргаж өглөө. Тэр чинь амьдрал тийм л чи намайг яг муха яг дарамт би тийм яриаг. Чаг үнэхээр чаг ойлгоод аягуулсан хүндлээд байгаа чи ойлгоод байгаа байхгүй юу? Ойлгоод хүндлээд байгаа. Цэцэн шүн утсан дуурангууд шүү өөрөө залгаад байгаа байхгүй юу? Гүүтэд хүн өчи өөр амар тийм мессеж ирэнгүүд нэг юм байх үү гэж харин хин юу ингэ ч залгана шүү дээ ямар ч хүн залгана өөр эмгтэн үнс асуугаар юм залх л бах тэгэд оо хин селес рүү ийм орой осоо ингэ тэнэг хүн юм шиг оо ийм орой манай нойл чинь бүгд рүү гэж яриа яг чинь хүн чамтай уулзъя гэж байгаа лээ гэд тэнэгтэй байж байгаа эмгтэн байгаа юу аха чинь зүгээр агаал үтцсэн дээ Хасан тэр үүсгэж байгаа гэж чинь үзээд шалгаад. Гэхдээ чи өөрөө үзээд мессеж ирсэн тохиолдолд яах вэ гэж хэлсэн. Хин бэ гэж чи чам үтчих жоох юм бол тэрийг. Заас тэр. Хин бэ. Юу юу аваад буцаад. Аваад тоо. Ани хариу гэдэг юм. Чи чиж байгаа байхгүй. Тэр их гэдэг. Энд чинь дарамт яваад байгаа байхгүй да. Бид ингэ дэлж. Дарахгүй мэ тэ. За. Нөгөө үнхий бат. Ани мэс лисэр мессеж ирсэн байна. Би чад гэв. Тийм болов байхгүй гаш. Бас тийм болдгоо нөхөр байхгүй гаш бас. Хоёулаа чи тийм ярил бас. Чи өөрөө нэг мессеж ирчлээ. Гэхдээ би ойлгож байна. Гэхдээ би ойлгож байгаа. Нөгөө 5 насаар бас яг тий. Өөш би юу ахсан? Чиний үсвэс юу хэр унж байна? Амар унаа. Дээрээс нь амар бууралтай байх шин. Амар насны хэл та. Сайн насны бишээ. Улмын стрессних дээрээс нь бас нөгөө эмхтэн үнэнд чинь өөрөөсө 4 бодгал төрүүлнэ гэж өөрөө тэр чинээгээр 4 удаад маш том ирсэн. Манай энэ тийм амар унж. Энэ хараа ингэсэн. Nike гэдэг энэ брэнд энэ айгуу гол дэлхийн хамгийн шилдэг брэнд гэх үсний. Тэгээд яг энэ шампунууд биш үү? Яг энэ 1 2 3 тэгээд яг угаахад яалтч гэдэг үсэн. Үнэхээр уналтан зогсдсон юм бэл. Хөө ямар гоё. Тийм тэгээд нэг гоо тэр шүний дэр серам тэр өдөр серам тэр нь шууд үс ингэдэг ургуулт юм бэл. Оо ямар гоё юм. Бүр яг тэрийг яг өөрсдөр бид нар утс чинь өөрсдөр үтсэн дэр гэсэн. Би одоо байга Nike-с хэрэгжиж байгаа тэнийг. Тэр яг үн юм бэл шүү. Тийм. Тэгээд яг одоо бас нэг юм чи өөр болцоо яг нэр гэсэн нөгөө үс ингэ аюу бага багсаад их ундаг хүмүүс бол тэгээд нөгөө би чинь бас нас одоо бас одоо 35 6-атай чинь бас тий. Аа за 35 тий. Тийм. Аа дэрэн л баж яах штэ. Жохон бах туу тий. Тийм жохон бах. Би чинь жохоноос би чинь тэтгэлгээсээ л нөгөө дуулж ихсэн хүн болохоор аргагүй л да тий. Тэгээд байжсэн болохоор энэ яг үнэ яг энийг хэрэгж үзээ. Nike-сэр гэж би хэлмээр. Тэгээд энэ үнэхээр манай лог ивент гэжтэй. Юу яаж байгаа юм? Тэр нөгөө бажигийн сая бид хоёрын Nike-сэндэр очиж үсээ шинжилсэн бажиг ус яг өндөө ингээд тал дээр нэг ганц үсээлээ. Тэгээд тэр дороо сэргэн гэж аахгүй. Тэгээс их яас ч сэргэжилээ. Тэр нөгөө болцроо гэж байдсан юм биш үү? Аа тийм болцроо. Ингээд 6 ус гарч ирэх хэрэгтэй байд шүү дээ. Тийм. Чи миний чинь 1 2 морь байгаа. 1 2. Зарим 2. Гүй амар уу гэсэн тийм ганц. Тэнгүүд нөгөө түр тичинг тэгээд энийг хэрэглэж төлөнгөө тэр булцруу нэг гимтэйгөө булцруу болохоор дахиад тэр 6 бүрэн боломжтой л гэж хэлж байгаа. Тийм. Аа бүтээр ерөөс нь зочтой юм мэдүүлэхгүй амнаас нь нүг нь гахс гсаар гад юу яцсан. Хой хоолод. Хоол гэж одоо баг хурчлж тоо юм бол юм идэлхэн завгүй дайрчсан. Бацаа мацаа. Юу амар үлсэж ирсэн юм аа. Аа за хитэй чи. Тэр одоо тэг ишгэж байна. Бацаа мацаа гэсэн чи гинц сонин болоод ерөөсөө тэр нөгөө Дэлхийн дамрны цай Липтон Айсти. За манай Бажиал флогийн хамтран ажиллагч хандга тайлагч гээд энэ нөгөө шаралтай сэргийлэгч үнцэн одоо манай дотоодын үйлдвэрл одоо нөгөө бид нар солонгосын кондишн мандиш гэдэг юм хэрэглэхээр нь болж байгаа гэх юм бол ер нь бол яг миний хувьд шинэ хэрэглэх болцсон шүү боддоор. Энэ тэгээд нөгөө уухаас юм энэ юм шингэн байгаа. Уухаас өмнө уусны дараа өглөөнө гэдэг. Тэгээ энийг уусна нөхцөл яг энэ нөгөө шаралтаас сэргэлнэ. Нэгэсэндээ шаардахгүй гэсэн үг. Тэгээд манай монсын бүтээгдэхүүн энийг юу гараа? Энэ нөгөө манай бажиг нэг хийсэн алдтаа үг гэдэг юм. Айл гэрийн айл нэгэн завал аргач юм байдаг гэж нэг үгтэй байхгүй юу? Тэр хин нэг нь ер нь бол жоохон хэрэглээтэй байгаа. Тэрийг чи баг уудгуул. Тохируулаад явна шүү дээ. Нэг тийм. Гэтэ нэг хэтрүүлж ууж чаддгүй. Гар сэлэм байх уу? Уун шүү дээ. Тийм үү? Гэтэ нөгөө уун шүү дээ жоохтой нөгөө нэг амар уудгүй манай. Би нэг амар уудгүй гэж. Ох тийм ганц салам дэнийг нөгөө баяр наадам одоо шинэ жил болох гэж байна тий. Тэр үеэр нөхрүүлээд хэвлэж байгаа үед өгөрөө гэж юу яаж байгаа.
Бажи ялт би спонсорудаа дамжуулахгүй бол чи энд ингээд атак хийгээд байгаа байхгүй. Спонсорудаа бас ялцсаа байгаа байхгүй. Дунтур нь өөрөө бүр ингээд нартай бүр ингээд захаа. Миний хатс гэдэг нь ингээд хөө. Гас л хүмүүстэй мөнгө авчаад тэгээд одоо гэдэг юм ашиггүй байгаа. Макс Хурбын 30 жилийн болж байгаатай холбоотлон М Мартаар үйлчлүүлж байгаа хүмүүр 30 сая төгрөгийн худал авалтад тутамд нэг суглааг олгож байгаа. Тэгээд яг сая хэдхэн өдрийн өмнө суглааны асууд маань тодорсон автомашины хөдсөн юугаа гадаад аялах эрх юм бич хөдсөн бусад гар утсгаар олон билгүүд хөдсөн. Гэхдээ энэ урамшуул маань он дуустал үргэлжлэн тийм учраас та бүхэн М Мартаар үйлчлүүлээрэ. Улаанбаатарт нийт 12 салбартаа тэгээд салбар болгон 30 сая төгрөгийн дэж тутамд нэг суглаатай байгаа шүү. Тэрс нэг юм бид нөгөө манайхаа Pepsi бол тэгээд хоолтой хамгийн би нэг хоол юм даа Pepsi тэгээд надад Pepsi тэгээд аягүй нөгөө сорголтой байдаг нөгөө амттай байдаг махцхыг юу нээсэн гинэ Колонс илүү Pepsi зүгээр те а манай нэгтлүүлгийн юм нэгтгч бол Pepsi л те тэгэхээр жагмаа гэж тэгэхээр бид Pepsi гэл хэлэх ёстой аа чи энэ олон жил ер нь нэгтлүүлгүүд хийж байгаа төрнө спонсортойгоо яг л спонсор хийх ёстой гэдэг юм дүр алтан дүрмө бол урлаг юм мэддэл байх ёстой та мэдлэлтэй те яг зөвхөн Pepsi-гээс илүү Coca-Cola-гоос илүү Pepsi дээр үл гэж заавал нэг нэг нь их гэж нөгөөдх нь муудах гэж бас айгүй буруу юм юм ш те их байлаа ямар чи ямар хил амтай юм бэ ямар хил амтай юм бэ те яг юм клипэн дээр гардагхаас тэсгүй юм байна шал өөр хүн байл бүр ингэ бодчихснаас шал өөр те за чи кино тоглож байгаа шал 10 жил мэлтэй ингээд амар ингээд хүү ямар гоё аах вэ гэж бодсон. Аах вэ? Тий, тэр үед би чамаг ахал гэж боддог байсан шүү дээ. Тэгсэн чинь би чамаас дүү байгаа байсан. Дүү байсан ч сая бид 90 Монгол 98 дээр яг тэрийг мэдэрсэн шүү дээ. Амар олон хүний би ахаа гэж явжсэн чинь бүгд татчихсан байсан үед ингээс шүү дээ. Дүү тингийн хэм байгаа байсан. Тэг би ч чамаас хоёрхан дүү шүү дээ. За яг чи надаас хоёр явах шүү дээ. Яаж хоёр явах вэ дээ? Чи их тооных юм. Би 80 тооных. Ирний үлгэ хагаад. Гүнээрэ чи хэл наанаас асуу. Чи тэгвэл надаас ахал юм шүү дээ. Би 81 шүү дээ. А ямар олон дүү юм чи? Ямар чи ямар муу хийвч юм бэ? Йоо ой бүр. Амар. Хүмүүс ингэ амар агрессив төвчний хамаатай байна. Биш. Хамгийн гол нь юм баггүй нөгөө бүтэн хийсэн утгуулчаа. Хоёр та байвал тест үнэхээр өйдөхгүй байна. Амар хэрэг. Амар бууж өгөхгүй галцахгүй ингэ толоод байна. Надад бол таатай байна. Надад бол айгүй таатай байна. Хажим байна. Энэ хүн чи гэхдээ эмхтэн үнтэй яг адилхан алдчихсан зүгээр үү? Биш. Энэ чи битэр нэвтүүл гэж байгаа шүү дээ. Би нэвтээ тагалтай дээ чи. Чамаг ярил гэж байна шүү дээ. Би яриа л байна шүү дээ. Наад чи хитэж юм асуултаас уухгүй. Ямар асуулт? Бурхан зүтгэлдэг биш наач. Харин тийм дээ. Бурхан таг асуултаас асууна. Тэр юусэн бурхан зүтгэлээр нийлж ижил байж байгаа шүү дээ. Тийм байна. Яг тийм чи ч төрний юм. Чи яг өнөөдөр бол бурхан гэж бодож байгаа юм дээ. Өнөөдрийг хүртэл би чамаг Монгол 98-ын тайзан дээр хүртэл хүн ямар гоё дуулдаг ах вэ гэж харсан. Чи ой. Би ч амдаг байж. Чи яг нийтлэг хэлдэг байж тээ өөр гэсэн. Дандаа бурханлаг юм яриад ирсэн. Гүй ээ бурханлаг юмш надаас асуусан асуулт нь яг үнэн гэл амьдралынхаа л бодит юм байсан шүү дээ. Зүг. Би одоо юусэн буруу гэж хэлээгүй шүү дээ. Гэхдээ бол ийм байна. Өнөөдөр нийтлэгээс бол их олон юм ойлгож авлаа. Тий. Чи намаа сая өөр гэж хэлсэн. Чи яс кинон тоглодог дүрнээс шаа. Чи яс зэрэг тайзан дээр дуулдаг тэр ахаас аамаар аамаар юм нэг чинь нэг хоёул. Хоёул ч өөр. Тэгээ хоёул өөрөөр дуусахгүй. Иймэрхүү нэг юм тэ нэг юм мариалаг туу нэг юм тэ нэг юм одоо юм Монгол энэ залуучууд чинь нүтэн тулайх нэг тийм цаанаасаа л нүмжигтэй чамаг яг хүмүүс харга нэг тийм нэг төшиг тулгууртай нэг тийм гоё ахат аамаар тийм хэрүүлж авах байх юм. Би бол төшиг тулгуур шууд унаа шүү дээ. Төшиг шууд унаа шүү дээ. Тэгэхэр хүмүүс балан салдагдаад унаа шүү дээ. Тийм байх. Тэгэхэр ийм байна. А чи бол бид нар зөвлөд ойлголоо бас отгоог бас те яг дүрээс шүү дүр тэл сондоо байна. Ямар муха тэр дүр тэл сондоо яг өөрөө л гэж хэлсэн шүү дээ. Тэс. Жохоо орж шүү. Тэгээ бид нар ойлгож байгаа. Яалчгүй ихч хүн хар багасаа тэр ингээд нөгөө дарамтлаад өссөн байгаа л да. 20 жилийн турш ингээд дарамтлаа. За би буруу ярьчихлаа. Муха ярьсан байна. Гоё ярив. Дээрлэхэд өссөн. За бошиг. Дээрлэхэд гिचсэн. За бошиг. Зүгээр юу ягаад? Зүгээр базаад өссөн гэж хэлгээд. Базахшилтэй гүйлтэй. Базахтай. Базахшилтэй. Базахгүй шүү. За. Би тэгэхээр дарамтлаад гэдэгэд явах чинь ашиг. За тэгвэл болт. Ой. Дарамт шахалт юу гэдэг юм? Ямар ч юм уу. Загаад загаад яг загаад болох уу? Сүүлдээ бүр хүчнтэй тэгэх гээд байна уу те? Арга. Юу нь бол хүчнтэй гэх юм. Яг үзүүл үз хүчнтэй гэх. Тэг. Ямар байлаа. Их мохоо юм байна. Гүгүгүй. Харагдаж байгаа зүгээр биш байгаа зү. Гүгүгүй. Би зүгээр би сайн зүгээр хүчнтэй байха гэдэг чинь тийм муухай зүйл юм уу? Муухай илүү үт юм би. Муухай. Нүхрийг хүчнтэн гэж юу гэдэг юм?
Тэр чинь бас нэг тийм бас нэг секси нэг тийм секси бас нэг сонирхолтой нэг зүйл нэг байж болно шүү дээ. Би тэр яг аа чи яд гэдэг. Намайг мэдгүй наа гэж. Эгөө муухай ярьдаг шүү дээ. Тэр яг одоо чи бол ямар ядаргатай энийг уран бүтээлч юм нэг уран бүтээлийн талаар асуух гэдэг л уран бүтээл. Нэр уран бүтээл шүү дээ. Одоо яг өөрт чи яг нэг тийм тийм гад цогтой яг тийм хүчтэй юмтай дүнтэй. Кино цохоод ирүүлчих яг яг. Тийм яг намайг нэг дарангуулагч хүчтэй гэх тэгээгүй. Нэг тийм базагч. Тийм тэгээгүй. Чамд яг тийм дүр ирүүлчихье. Баяртайгаар хүлээж авах уу. Бишээ би. Чи өөрөө юу юм бэ наа ингээд амар юм. Хүн болгоны амьдрал юу нэг өөр шүү дээ тий. Хүн болгоны амьдрал. Бишээ тэгээгүй. Энд чинь гоё гэж явах. Би явлаа харилаа. Хоол итгэв. Тэр нөгөө. Цэцлээ. Харин тийм хүн хүнээс уран бүтээлээ шүү дээ. Бид ч чам гэдэг явуулах болохгүй. Нэрвийн сүдэр кино өөрчлөнийг хидэх дилгцэн бүтээл тайц юм шүү дилгцэн бүтээл аа олон ангит киноныхаа хувьд бол хоёрдох нь тий дилгцээх бол бас нэг 10 арад баха араадах нь айгүй олон баху ер нь ихэвчлэн нөгөө голлох дүрүүд тий ер нь тий яг бүр голлох дүрүү а тий голлох дүрүүд нь цөөх шít бид ч нүшний продакшн да тоглолдог байсан болохоор кино минууд нэг айгүй ховор тохолцолсон шít тэр ер нь цөөх ер нь дилгцэн жайзны уран бүтээл нь минийх ч удаа амар их шít Тэр нь одоо ингээ эргээд харж байгаа хэрэг ер нь тайзны уран бүтээл ер нь бол энэ ч нэгээр цөөрж байгаа юм чи эргээд дэлгэцэн дээр бүх юм төлөвлөж штеп контентууд те ер нь энэ урлагийнх нь тэр нь цааш цааш тэр нь олон дүр бүтээл гэсэн төлөвлөгөөтэй байгаа шүү дээ. Тэгээд хамгийн ясны хэцүү юм нь юу вэ? Бид ч нөгөө нэг тайзан дээр амар ингэж бүр ингээ томоор тоглодог те хувирлаа ингэж амар ингээд бүр ингэж ингэж тоглодог гэж байгаа. Энэ дээр ингээд өөрөө яг тэр хувирлаа дарна гэдэг хэвээр мөнхөт амар надад амар юм хэцүү байсан яг л хүшээгээл өөрөө мэдлэг ингээд хасчих гад юм чи тэр мараа найруулагч нэг суудын батлагч хатхаа нүд чи хасгаа да насгаа да гэл тэгээд юм чи тэгэл өөрөө мэдлэг бол ингээд гэл яг хаяа хойлгож байгаа би айгуу сайн болоо яг тэгээд юусэг нэг асаад хатуурыг нь авчихдаг гэсэн чи дотор нь хатуурыг нь авчих гэдэг 20 хүртэл нэг найруулагч 20 хүртэл явах гэдэг байна ер нь яг хөө зүгээр яг л тийм байгаад байгаа байхгүй тэрийгээ бол амар давсаа энэ хүмүүс та муухай юм аа тарт идээ би найзгаа гоё таатар дайлна би найзгаа жинкгүй таатар хотын хамгийн гоё таарт манайха аваа хотын дараа сэсэрт эти гэж бодсон юм уу би яг голлоод голыг авч маад гэдэг ингэж зүгээр баярлалаа энэ зүгээр би саяхан бүр юунаар зөндөө итцсэн гэхдээ гоё юу халуунаар бүр гэхдээ гоё гол тэр гоё тэ Баймаа. Гой чамаг бай. Манайх нөгөө нэг айгүй их бэлгтэй. Ямар их бэлгтэй юм бэ? Хөө баярлаа. Тоглоом наадам айгүй хийсэн. Тэгтээ тоглоом наадыг их сайн даасна. Баярлаа гэдэг нөгөө Японы Шисэдо гэдэг алдарт нөгөө үйлдвэрлэжтэй Шисэдогийн энэ нөгөө ханиадны эсрэг юм. Харцын эсрэг юм. Одоо энэ гарцсан уус. Энэ Монгол албаас орж иж гэж байна. Тэгээ энэ компани орж иж байгаа. Тэгэхээр бид нөгөө юу гадаа шүү. Дээрэс нь жүжигчин уран бүтээлч хүн түрүүн сайн нөгөө хэлсэн шүү дээ. Эрүүл мэндэ зөвлөсөн гараад өөр чинь 500 сая төгрөгийн бүтэн бүрийн шинжилгээ хийх юм бичгийг өгч байгаа шүү IT лаборатори гэдэг тийм чанар бидний бахархал гэдэг тийм энэ ханиадны юм бол яг энэ үйл цагтыг үнэ амар тийм байна шүү дээ тэгэхээр энийг нөгөө цаатахна даа олон нийтэд хүтэн тэгээ энэ дотор хийчихье тийм энийг ганц хэлэн зориулсан угаасаа шинжил болох гэж байгаа компани мампан та унч одоо айгуул их ууж идэх байх тийм айгуул их юм байна за энийг тэгээд нөгөө тийш тавьчих тийм тэгээд бас тийм нөгөө ийм үг юм бас ийм пи үг юм тийм тийм юу бирогийн манай Герман технологи Монгол шиг манай 10 үндсэн хийдэг юу шинэ жилийнхээ ер нь баярын ширэг чимээрэй те. За бас ийшээ тавьчих. За баярлалаа. Бас ганц энэ бас ганц юм их уу те. Тийм шүү дээ. А? Чи ямар зүгээр зүгээр асуухаар гээд бацаад тийш. Намаа бацаад энэ ялта намаа бацаад. Найз чи бацаад. Хам нэгтүүл гэдэг хүн чи бацаад. Бацаад тийм байна. Ер нь бол аанда базагдах юм байна. Ер нь яа наа чи ерөөсө бат юм бэ? Тийм. Ямар муухай хүмүүс ээ. Баачи яа тэр зүгээр чамтарыг 2 дугаар гэдэг байсан бол тэгэл 2 дугаараас басчих. 2 дугаараас нэг бол хэрэлдэ залх юм гээд. Тойд тийм 2 дугаарын дараа яг 2 дугаар хамт байл хэрэлдэх бах тийм. Яг хэрэлдэх бах. 30 20 маа гэх. Яг гал. Хоёр бол яг гал ус хоёр байгаа даа.
Би чи яг ингээ газар наагаад байгаа. Аа. Зүгээр ахтай сонирхолтой болох гэж л юм ярьсан да. Тэр бүхмиг ингээ зохион байгуулалтаар ингээ динэгд хэлээ штэ. Тэр чи өмнө ярьсан байсан. Хойлоо яг иймэрхүү байдлаар сонирхолтой юм шиг. За за тэгсэн юм гал. Тэгвэл ингээл танаа төсөөлөө үзээсэн чинь дандаа л ингээл нэг юм те нэг хөвчлөлтэй ч юм яриа л тэгэл нэг тийм сонирхолтой байдаг хань хойлоо энэ дээр албаар ингээ гэж ирсэн шүү. Ой манай хүмүүс сонирхолтой. Өөгөө сонирхолтой сонирхолтой. Төсөөлийн үед нь дандаа нэг нийтэмтэй юм яриа л дандаа тэгээд харна. Босын явдлууд айгүй хэрдэ шүү те. Чикөөгөр айгүй шууд тэгвэл го юм байна гэж ирсэн. Аа за. Маш туршлагатай. Яаж туршлагатай те. Яг өөрийгөө энэ дараа яриаг ингээс төгсөх туршлагатай те. Таартаа өгөхгүй юм уу? Ямар хэцүү байна. Биш. Энэ бол ид сая уу иддик таарт. Тэгээ энэ бол яг цоош байгаа. Охтуудад. Хүүхдүүдэд. Хүүхдүүдэд өгөрөө. Хүүхдүүд амьдрахгүй таарт те. Улаанбаатарын хамгийн амттай таартыг үлд гэж. За би энд нэг жасын нэр шиг. Үндэсний сүлжээгийн бүрийн янз бүр гож төлбөр хэллээ. Яста янз юм аа. Бажиал логин гэвэнт тэгч салбаргүй дижитал необанк тэгээ трүүн эсэнчлэн нэвтрүүлэг хийхэд эсэнчлэн та бүхэн өөрийнхөө дансны дугаарыг хүссэн тоогоор байршуул боломжтой. Гар утасны дугаар, төрсэн он сар, магадгүй охиныхоо хүүгийнхээ он сараар байршуулад зохиогоод дансаа үүсгэх боломжтой. Хамгийн гол нь та харилцагчийн төвдөр нэг удаа очиод гэрээгээ байгуулаад түүнээс хойш 30 хүртэлх сая төгрөгийн зээлийн эрхтэйгээр тэрхүү М банкыг ашиглаарай. Яг одоо үзэж байгаа зураа М банкыг гар утсан дээр татаж дижитал банкыг өөртөө аваарай гэж хэлмээр байна. Тэгэад жүжигчин отгоодо баярлаа. Ирээд энэ тоглоом шоколомыг даагаад ингээд манай бажтай ингээд гал ус болоод ингээд суусан үнэхээр их баярлаа. Яхаа харахгүй нөгөө өөрөөхөө хүн байна гэдэг мэдрэл байна. Дээрэс нэгтэн өөрөөс нэг урам зориг авсан зүйл нь аль 5 дугаар ангиас эхлээд олон хүний өмнө гарахаа санаа зовхгүй тэгээд ингээд зорьсон зорилгынхаа төлөө ингээд яваад яг одоо ингээд үжигчэн болцсон. Ингээд олон уран бүтээл тоглоод ингээд үзэгчдийн зүрх сэтгэлд үзэн ядалтаар хайр харуулсаар нулимсаар хүрч ийн гэдэг бол тэр нөгөө 5 дугаар ангийн охины хүсэл мөрөөдөл биелсэн юм. Тэгэхээр олон хүн энэ хүсэл мөрөөдлөөс чинь инспирэшн авч одоо өөрийнхөө зорилгыг тодорхойлосоо гэж хүсэж байна. Тийм учраас би тэр нөгөө асуулт ингээд ухаад байсан шүү. Яагаад ингэсэн? Яагаад ийм захваатай байгаа чи ягаад энэ асцын гэдэг ухаад шүү. Тэг найзтай бас. Манайх бол тэрнээс нэг тийм ухаатай гэдэг нь төр биш. Тэг маа найзтай хамгийн сайн зүйл үсээд яг амьдралд нь одоо бас тэгээд улам илүү базаарэ. Тэг уцын улам их хөдлөж байгаарэ гэдэг. Гү гү зүгээр. Юу штэ? Үздэггүй штэ би нэг юм. Зэт дэдггүй штэ. Юу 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 байгаа юу? Одоо ганц хэлмээ одоо зэнлээ байгаа юу? Зэнлээ гэдэг нь. А за за багхгүй байна. За тийм гэдэг аппликейшн. Үгүй чи буруу заа. Яа ч бодосно бол. Юу ч яшгүй зинлээ гэдэг. А бид мэдээ ч юм уу? Хаан байдаг газар нэгэд мэдгүй. Тэр багш. Багш. А бас мэдчихэ. А тэр юу гэдэг. Эхдээд нэг зэрэг суулгачна гэж бодож байсан гэдэг. Очоо суулгачна. Чи дээр түрүүс тайвар юм байна л тэ. Чи удчихт ингээд үс ингээд тэгээд аваад аваад гэдэг юм хэлсэн чинь тэгээд тийм тайвар байна тэ. Тэр амир байсан гинэ. Тэр яг хитүү удаа тэр хийжсэн яг зөв яг үнэн яг үнэн чи одоо ингээд үнэн л чиглаад тэг. Одоо тийм байхгүй ээ. Манай нөхөрсөн чаас тийм ээ. Гайгүй шүү дээ. Тэр яг зүгээр л нэвтрүүлгийн сонирхолтой болгоо зүгээр л тэгж тэгж үзүүл. Гэтэ зохиогоод бол сая зохиогоо зүр ингэж тийм гинлээ гэж үл ярихгүй. Өөрөө тэгсэн бол ингээд үдчихдэг байхгүй гэж хэлж байгаа байхгүй тийм. Тийм мэдгүй. Манай нөхөрчөө угаасаа код нь би мэддэг болохоор надад тэгж хурын шаардлага байхгүй л дээ. Тэгж тийм аа зүгээр асуудал. Нөхрийнхөө уцыг үздэг эмэгтэй зөндөл байгаа шүү дээ. Би зүгээр хэлээгүй. Би зөв харин тэг үдсэн байна. Ер нь гэдэг манайхаа эмэгтэйчүүдээ нөхрийнхөө уцыг ер нь үдсэж байгаарэ. Яг тэ. Аах тэ. Гэтэ яг нэг хоргоо ахалтаа тэгээд устчихдаг л ахалтаа. Замдаа яж та устчих гэсэн. Эйгөө муухай тэ тэр устгаагүй байж магадгүй гэж үздэг юм байна шүү дээ. Тийм дотроо нэг хордлогын нүдээр. Хордлогын нүдээр. Үтггүй мэнэ оо. Тавсан юм аа, тавсан яваа. За, цааг нэг нөгөө кинон дээр гарсан отгоч юм уу яг чиг дээр бол ингэ шал өөр. Тэгэхээр дүжигдэт гэдэг. Дүжигдүүний аа. Тэгэхээр дүжигчүүний аа яас. Тэ жүжигчлээ. Өөрөөсөө тэс өөр хүн болчихсон шүү. Жаарж байгаа юм. Яг өөрт хитцээч байхгүй. Нөхөр мөрдлсө гэж. Харин чи буруу гадаж чи. Чи 5 дугаар анги дээр намайг ингээл. Жохор байг яваад. Тэгсэн болохгүй. Дайр чи мэдчих болохгүй нэг тэ. Яа наа гай байгаа тэ. Зэнлэг зэнлэг мартар дугаарнаас авч хайраа. Авчрахгүй. Одоо ч шүү суулгана. За. За за. Бажиал логин удаагийн дугаарт Монгол улсын солилын тэргүүний ажилтан жүжигчин отгоо маань оролцлоо. Тэгээд яг энэ үед оролцсон шалтгаан алан уран бүтээлчиг яг бүтээл нь гарч байгаа эд үед нь ингэж халуун сэдв дээр нь оруулах шиг гой зүйл үггүй лээ. Бид нэ ч тэрэн таатай. Тэгээд эрвийнхэн сүдэр кинонд улам илүү их амжилт төсөн. Өшөө олон хүний нулимсыг үзэрэл хийдэ хата. Тэгээд нулим үзэж байгаа хүмүүс ойлгоод байгаа юм чинь.
Одоош дууслаад нөлөөсөө үлдээсэн. Үлдээсэн ямар цаваа юм ярьдээ. Баярлаад үйлж болдго юм уу? Юунд баярлах? Гэтэ энэ яг уу одоо нэг хайр харуус өтрөөд үйлж болж юм. Тэр ямар зовлон үзээд нөлөөс үзэх гэж бийлээ юу? За за. Гэтэ за за за. Бас өөрийг бас өмөрч ийн ачаа. Энэ зүний хилдэг очиод бас үйлдэг. Тийм ээ. Тэр ирдэг очиод. Уг нь гайгүй байдаг гэсэн. Наа чи хилдэг очиод байдаг тий. Тэ яг бүтээн амьдрал кино маань өөрөө жоохон бас айгүй хүнд төгсгөлтэй байдаг л да. Айгүй хүнд тий. Энэ одоо яг кино маань гад шалтгаалтай төгсгөлтэй юм. Гэвчихгүй ч надад тэгж үзчихвэл надаас хүмүүс айгүй төгсөл хэлээч гэж гойгоод байгаа. Тэгээд ер нь бол яг уу бас гоё гэгээлэг төгсөх байх л гэж би дотор бодож байгаа. Би сайн мэдгүй байна. Тавцан жижиг чинь бодож байгаа. Бодож яг бодож юм бодож. Яг бодож байгаа тав. Наач яг хууд бодлоо наа тий. Үнийн ингэ бодож байгаа. Бүтэн амьдрал ерөөхөөс бид ёо хоёр амир deep кинонд тоглож байгаа долоо ангид. Тий тий. Бүтэн амьдрал чинь би тэгтээ юунд нь тоглосон шүү дээ. Жохон муухад тоглосон шүү дээ. Тийш тий. Жохон хорчон. Хорчноо? Тэр нь хорчно гоё вэ нүү аль гоё юм? Аль нь тоглох вэ? Аль нь ер нь цогцол тоглох шээ. Аль нь биш ээ. Аль нь тоглоход амархан байсан? Амархан. Одоо нөгөө хорчно илүү амархан байна. Яг амьдралаа өөр амьд ойрхоноор хорчно дэр үстэй. Сайн байгаад хүн дэс юм шиг айгүйгээр бодоо шаналаа тэр. Шал өөр цоошин дүр бүтэх чи хэцүү хөхгүй. Аа ер нь ямар энэ айгүй муу гоон байна тий. Гүг хорчно ч бодгоор байгаад тооч гэдэг шээ байгаа. Гэхдээ амьдралдаа тийм орчин биш л те. Гэтэ ер нь хоёул хоёул мэдээж дүр бүнээс хараад хэцүү. Ер нь чи яг хэлчихлээ бай амар цагаахан шүү. Аа. Тэ айн цагаан юм байна. Чи стамондаг. Тийм байна тийм байна. Шууд өөлдөг хоо те. Бүсгүүдтэй хэлмээр залуучтай огт бүсгүүдтэй хэлээ ингээ гарыг нь хийгээд ингээ тавиад энэ ста цагаан. Хамгийн цагаан. Хамгийн цагаан хүний хэлчихэж байгаа зүйл. Тийм байна. Энэ бол орчин зам биш. Тийм. Энэ бол ямар орчин биш. Гэтэ зүгээр л явах. Би эндээ тэгээд ирчүүлээ. Би энийг яг хүндэл. Ирчүүдээ утсанда уламжлал кодод хийгэрээ тий. Гэр бүлүүд нэг нэг нэгэ хүндэлж агараа. Тэгээд энэ дугаараа үгээр өндөрлөө. Баярлаа. Баяртай. Йоо. Чи ямар муухай тий. Зүгээр л тэр чигээр л тооцож байна.